복다리 선배찬호. 선배찬호. 자, 선배찬호. 자, 아유. 이제 차강사로도 지나고 또 이제 나담을 위해서 또 열심히 살아가야 될 것 같습니다. 차강사를 지나고 또 나담을 향해서 열심히 또 살아가야 될 것 같습니다. За одоо ингээд сар шинэнд маань дуусчихсан. Үргэлжлүүлээд наадмынхаа төлөө бас хичээнгүлэн амьдрах хэрэгтэй болж байгаа шиг байна тийм ээ. 나담이 지나면 또 할 게 있죠? 나адам дуусгаар дахиад нэг болдог зүйл байгаа. Юу 나담이 вэ? 지나면 또 학예 수양회가 있습니다. 나адам дуусны дараа зуны семинар. 또 학예 수양회 끝나면 또 동계 수련회가 있죠. Зуны семинарын дараа өвлийн цуглалт болно тийм ээ. 이제 그러다 보면 어느 순간에 주님이 딱 오실 것 같아요. За ингээд амжиж байхад нэг мэдхээр эзэн маань ирэх баг. 정말 우리가 복음 위에서 살다 보면 Тэгэхээр бид бүхэн сайн мэдээний төлөө амьдраад үзэх юм бол 반드시 우리는 주님을 기쁨으로 주님을 맞이할 겁니다. гарцаагүй бид бүхэн эзнийг баяр хөөртэйгээр ухтан авах болно. 그렇지만 복음이 아닌 내 자신을 위해서 살다가 주님 만나면 정말 부끄럽겠잖아요. Гэхдээ сайн мэдээний төлөө биш өөрийнхөө төлөө амьдарч байгаа эзэнтэй уулзах юм бол их ичмээр шийдтэй тийм ээ. 오늘 또 이제 이 성경 공부하는 시간을 갖게 되었는데요. Өнөөдрөөс хамтдаа Библийг сурах цаг байна. 자, 오늘 하늘과 하나님에 대해서 그 두 번째 시간을 갖겠습니다. Өнөөдөр бас тэнгэр болон бурхан гэдэг сэдвээр дараагийн хоёр удаагийн үгээс сурцгаая. 자, 하늘에서 강한 빛이 비치고 있습니다. Харах юм бол тэнгэрээс их хурц гэрэл тусаж байгааз 그 가운데 기도하는 사람이 있습니다. түүний доор нэгэн залбирч байгаа хүн байна. 누굴까요? Хэн бэ? 바로 당신입니다. Та өөрөө байх. 나죠. Би юу шүү дээ тийм ээ. 하나님이 우리를 보실 때 이렇게 기도하는 우리 모습을 바라보면 얼마나 좋아하실까 이런 생각을 해봅니다. Бурхан бид бүхнийг харах үед ингэж залбирч байгааг нь харахад ямар сайхан байдаг болоо гэж бодож үзлээ. 자, 앞에 보시고 이제 За наашаа гараарай. 주변 좀 집중해 주세요. 나ашаа анхаарай. 자, 성경 시편 115편 16절을 한번 보겠습니다. Дуулал 115-ийн 16 дугаар ишлэгийг хамтаа харцгаая. 여기 한번 읽어드릴 테니까 한번 잘 보셔요. За урдаас та бүхэндээ уншиж өгье. Тэнгэрс бол эзний тэнгэрс. Харин дэлхийг тэрээр хүний хөвгүүдэд өгчээ. 자, 여기 보면 하늘은 여호와의 하늘이라도 땅은 인생에게 주셨도다 이렇게 말씀합니다. Тэнгэрс бол эзний тэнгэрс. Харин дэлхийг тэрээр хүний хөвгүүдэд өгчээ. 사실 하늘뿐만 아니라 이 세상 모든 것도 바로 하나님의 것입니다. Яг үнэндээ ганцхан тэнгэрсч биш энэ ертөнцийн бүхий л зүйлс нь бурхных баг. 그런데 여기 이 말씀 보면은요. Гэхдээ энэ үгэн дээрээс харах юм бол 하늘은 여호와의 하늘이라도 тэнгэрс бол эзний тэнгэрс юм аа. 자, 이 하늘은 하나님을 나타내고 있습니다. Энэ тэнгэрс нь бурхныг 하루ж байдаг байна. 그래서 우리가 하늘을 이야기할 때 종종 하나님을 또 이야기하곤 합니다. Бид тэнгэрийн тухай ярих үедээ ч гэсэн бурхны талаар ярьдаг. 하나님은 이 세상을 만드셨습니다. Бурхан энэ ертөнцийг бүтээсэн. 그리고 하늘도 만드셨습니다. Тэнгэрийг бас бүтээсэн 자, байна. 하늘을 왜 하나님께서 만들어 주셨을까? 하늘을 왜 하나님께서 만들어 주셨을까? Тэгвэл энэ тэнгэрийг бурхан яагаад бүтээсэн юм болоо? 분명히 굉장히 큰 뜻이 있습니다. Мэдээж их агуу утга агуулга бас байна. 자, 하늘은 하나님을 직접적으로 나타내기도 하십니다. Тэнгэр бол бурхныг илүү ихээр тод харуулж байдаг. 자, 지난번에도 말씀드렸듯이 우리 사람들이 이 세상 살아가면서 하늘을 바라보고 살고 있죠. Өнгөрсөд бид нар сонссончлан энэ ертөнцид амьдарч байгаа хүмүүс тэнгэрийг хараад амьдарч байна. 그런데 그 하늘을 바라볼 때가 언제일까? Гэхдээ тэр тэнгэрийг яг ямар үедээ хардаг бол?
사실 이제 우리가 생활하다 보면 어떤 사람이 굉장히 악한 모습으로 살아갈 때 우리는 이렇게 이야기합니다. Зарим үедээ их хормон өндөрж байгаа хүнийг харах юм бол бид нэр ингэж хэлэх үе байдаг. 야, 이 사람아, 하늘이 무섭지 않냐? Тэнгэрээс айхгүй байна уу? 하나님이 무섭지 않냐? 이렇게 말을 해야 되는데 Уулын тийм ээ бурхнаас айхгүй байна уу гэж хэлэх ёстой шүү дээ. 왜 하늘이 무섭지 않냐? 이렇게 말을 할까요? Гэтэл яагаад тэнгэрээс айхгүй байна уу гэж хэлж байгаа юм бол? 바로 하늘을 우리는 하나님처럼 생각하는 부분이 있습니다. Тэнгэрийг бид хүн бурхантай адил зөөрлөж боддог үе байдаг байна. 그래서 하늘은요, 우리가 깊이 생각해 보면 하나님에 대해서 더욱더 깊이 알 수 있는 하나의 어떤 그런 모습이 될 수 있습니다. Бидний тэнгэрийн талаар илүү сайн гүн гүнзгий бодож үзэх юм бол бурхны талаар ч гэсэн илүү гүн гүнзгий ойлгох боломжтой байна. 자, 지난주에 배운 것처럼 그 내용을 잠깐 보면은요. Өнгөрсөн 7 хоног сурсан зүйлсээ эргээ харах юм бол 이 세상에 태어나서 눈을 한 번도 보지 못한 사람이 있습니다. энэ дэлхий дээр төрөөд ганц удаач цас харж үзээгүй хүн байна гэж бодъё. 우리는 눈을 겨울 때마다 볼 수 있잖아요. Бид нар бол өвөл болгон цасыг хардаг тийм ээ. 그런데 저 아프리카에 사는 사람들은 눈을 구경할 수가 없어요. Гэтэл тэр Африкт, халуун Африкт амьдардаг хүмүүс бол цас гэдэг зүйлийг бүр мэдих аргагүй байна. 이제 거기 있는 사람에게 눈을 이렇게 설명해 주기란 굉장히 어렵죠. Тэнд амьдардаг хүн тийм ээ цасны тухай тайлбарлаж хэлье гэдэг их хэцүү байна үстэй. 그리고 눈을 이해하기가 굉장히 어려울 겁니다. Тэр цасны тухай гэсэн тэр хүн ойлгож авахд их хэцүү байх болно. 본 적이 없기 때문에. Ягаад гэвэл өөрөө нүдэрээ үзсэн удаа байхгүй. 그렇지만 여러분들은 눈에 대해서 이야기하라면 참 할 얘기가 많죠. Гэхдээ та бүхэнд одоо цасны тухай ярья гэж хэлэх юм бол ярих зүйл маш олон байгаа тийм ээ. 직접 보고 өөрөөсөө нүдэрээ үзсэн 또 байна. 만져보고 Барьж үзсэн байгаа. 그렇기 때문에 눈에 대해서 너무나 잘 알죠. Тийм учраас цасны тухай та бүхэн их сайн мэднэ. 그래서 눈에 대해서 이야기하라면 참 말을 많이 할 겁니다. Тэгээд цасны тухай ярьцгаая гэх юм бол олон хүмүүс олон зүйлийг ярих баг. 자, 하나님에 대해서도 마찬가지입니다. Тэгвэл бурхны тал дээр ялгаагүй юм. 하나님을 전혀 모르는 사람에게 하나님을 그냥 설명하기란 굉장히 어렵습니다. Бурхныг огт мэддэггүй хүнд бурхны талаар тайлбарлаж хэлэх гэдэг хэцүү байна тийм үү? 그런데 하나님을 설명할 수 있는 어떤 방법이 있다면 우리는 그것을 찾아서 설명해 주겠죠. Гэхдээ бурхны талаар тайлбарлаж болох ямар нэгэн арга байгаа бол тэр аргаар нь жолтгоо хэлж өгөх ёстой үстэй. 그래서 하나님에 대해서 좀 이렇게 설명해 주고 그것을 알릴 수 있는 방법 중에 하나가 이제 하늘이라는 겁니다. Бурхны талаар хэлж өгөөд түүнийг тайлбарлаж болох нэг зүйлсүүдийн нэг нь тэнгэр байх нь байна. 그래서 하늘과 하나님이라는 주제로 지금 배우고 있습니다. Тийм учраас бид нар тэнгэр ба бурхан гэдэг сэдвээр үргэлжлүүлэн үзсээр байгаа. 우리 지난주에 배웠던 말씀처럼 하늘의 종류가 있었습니다. За бид өнгөрсөн 7 хоногт үзсэн үгэн дээр тэнгэрийн төрлүүд гэж гарсан. 하늘의 종류가 있는데 тэнгэр төрөлтэй гэж хэлсэн. 세 가지가 있습니다. 세 가지 하늘이 있습니다. Гурван төрлийн тэнгэр байдаг. 자, 첫 번째 하늘은 эхний тэнгэр нь бол 바로 우리가 보는 하늘입니다. бидний нүдэнд үзэгдэх тэнгэрийг хэлж байна. 우리가 직접 볼 수 있는 그 하늘을 말하죠. бид нар бодитоор харах боломжтой тэр тэнгэрийн талаар хэлж байна тийм ээ. 새가 날아다니는 그 하늘을 말합니다. Энэ хүү шувуудын дүүлэн нисч байдаг хөх цэнхэр тэнгэрийг хэлж байна. 날아다닐 수 있는 그 공간을 말합니다. Онгоц нисч байдаг тэрхүү орон зайг тэнгэр гэж хэлж байна. 그것을 이제 우리는 하늘 이렇게 말을 하죠. За үүнийг бид нэр тэнгэр гэж хэлдэг тийм ээ. 그리고 성경에는 또 둘째 하늘이라고 이렇게 말 표현한 데가 있습니다. За Библиэлд харах юм бол хоёр дахь тэнгэр гэж гарч байгаа. 둘째 하늘. хоёр дахь тэнгэр. 그것은 바로 우주입니다. Тэр энэ сансар огторгоо байх. 그 하늘에 해가 있고 Тэр тэнгэрт нь одоо нар байна. 또 달이 있고 сар байна. 또 여러 별들이 있습니다. олон одод байна. 그것을 우리는 우주라고 말을 하는데 бид түүнийг сансар гэж нэрлэдэг байгаа. 성경에는 그것을 둘째 하늘이라 이렇게 표현합니다. Библиэлд харах юм бол хоёр дахь тэнгэр гэж зөвлөж хэлсэн байна. 여러분 우주가 얼마나 클까요? Тэгвэл энэ сансар огторгоо хэр их том бол? 자, 얼마나 클까요? хэр том бол? 그냥 모르니까 이거 мэдхгүй болохоор ингэж байна.
자, 솔직히 우주의 크기는 아직까지 알 수가 없습니다. Яг үнэндээ бол энэ огторгын хэмжээг одоохондоо мэдээгүй байна. 현대 과학으로는 우주의 크기를 아직까지는 확실히 얼마나 큰지 알 수가 없어요. Энэ орчин үеийн техник технологиор дамжуулаад ч энэ огторгын сансар хэр уудам өргөн бэ гэдгийг мэдээгүй байгаа. 근데 그 우주를 하나님께서 창조하셨다 이렇게 말씀하십니다. Гэтэл тэрхүү тэнгэр газрыг бурхан энэ хүү сансар огторгыг бурхан бүтээсэн гэж хэлсэн. 그럼 하나님은 얼마나 크신 분일까요? Тэгвэл бурхан ямар агуу нэг юм бол 우리 지난번에 이제 그 달 크기 그다음에 뭐 이렇게 그 우주가 얼마나 큰지에 대해서 쭉 이제 배웠었는데요. бид хүн өнгөрсөн 7 хоногт л тийм ээ тэр одоо сарны хэмжээ тэгэл сансар огторгын хоорондын од хоорондын хэмжээ гэж үтсэн штэ. 자, 여기 지금 보는 곳이 여기 우주라고 본다면은요. За нуур зурган дээр гарч байгаа зүйлийг сансар огторгоо гэж хэлж байгаа. 그래서 여기 보셔요. За хамгийн урд байгааг нь хараарай. 이 우주가 뭐 이보다 더 크겠죠. Мэдээж энэ зурган дээр байгаагаас ч илүү том байгаа. 그런데 여 작은 게 지금 이거고요. Гэтэл тэр үзүүрт байгаа жижигхэн зүйл нь наан томсгосон дөрвөлжин дээр харагдаж байна. 자, 여기 작은 게 Тэнд харагдж байгаа тэр жижиг цэг нь 여기 두 개가 여기 두 개입니다. тэр дээр байгаа хоёр жижигхэн цэг нь наан гарч байгаа энэ хоёр цэг. 근데 이게 하나가 이게 하나고요. Гэтэл тэр дээдлийн нэг жижиг нь болохоор одоо ингэж харагдаж байгаа. 여기 점처럼 보이는 이게 하나가 여기 이제 우리 태양계입니다. Энэ дундаас тэр ганц ширхэг цэг шиг харагдаж байгаа нь нарыг харж байгаа. 여기 지구가 지금 살고 있는 우리 지구죠. А тэнд тодорхойлогдсон байгаа гариг нь одоо бидний амьдарч байгаа дэлхий. 사실 우주에서는 지구라는 것은 아예 보이지가 않습니다. Яг үндэ сансар огторгууд гараад дэлхийг хайгаад олё гэх юм бол нүдэнд харагдахгүй. 모래 중에서도 정말 보이지 않는 만큼 작은 모래와 같습니다. Яг л одоо тийм ээ элсэн дундаас үнэхээр бүр нүдэнд үзэгдэхээргүй ч нэг тийм жижигхэн элсний ширхэг шиг мэд гариг байна шүү дээ. 여러분 사막에 모래 가 보셨죠? Бүгдээ одоо говь газар, цөл газар очиж үзсэн биз дээ. 거기를 모래가 막 이렇게 있잖아요. Ингээд элсэн манхнаа дүүрчгсэн дүүрэн л элс байдаг шүү дээ. 거기에 모래 하나의 알갱이가 얼마나 작을까요? Тэгвэл тэнд байгаа ганц ширхэг элсний ширхэг гэвэл ямар жижигхэн байгаа бол? 정말 작죠. Үнэхээр жижиг байгаа тийм ээ. 근데 그보다 더 작을 겁니다. Гэтэл түүнээс ч жижигхэн өчүүхэн гэж хэлж байгаа. 우주에서 보는 지구는 그보다 더 작을 거예요. Сансар огторгуугаас дэлхийг хайгаад олё гэх юм бол тэр элсний ширхгээс жижигхэн байгаа. 그 작은 지구에 몽골이라는 나라가 있습니다. Тэгвэл тэр өчүүхэн дэлхий дээр Монгол гэдэг улс байна. 그 몽골이라는 나라 속에 또 울란바토르가 있습니다. Тэр Монгол гэдэг улс дотор Улаанбаатар хот байна. 자, 울란바토르 그 안에 농아인 교회가 있어요. Тэр Улаанбаатар хот дотор манай Дүлийн иргэдийн баптист чуулган маань байна. 그 농아인 교회 안에 우리가 있습니다. Тэр чуулган дотор одоо бид өхөн байна. 얼마나 작아요. Ямар жижигхэн бэ? 이런 나를 하나님은 가장 귀하게 보십니다. Ийм намайг бурхан хамгийн үнцэнтэй тооцдог гэсэн. 자, 하나님은 너무나 크신 분이시잖아요. Бурхан бол үнэхээр агуу нэг юм тийм. 근데 우리는 너무나 작은 존재입니다. Гэтэл бид нар бол үнэхээр өчүүхэн оршуунууд. 그런데 하나님은 이 작은 나를 사랑하신다는 거예요. Гэтэл ийм өчүүхэн намайг бурхан хайрлаж байна. 우주보다 더 크신 그분께서 Сансар огторгоогоос ч том агуу тэр нэгэн 눈에 보이지도 않을 것 같은 나를 바라보고 사랑하신다는 거예요. нүдэнд ч харагдахгүй мэт намайг хайрлаж харламжилж харж байна гэх. 정말 놀라운 일이잖아요. Тэгээ үнэхээр гайхалтай хэрэг байгаа зү энэ. 자, 이게 두 번째 우주는 두 번째 하늘 이렇게 표현하고요. За энэхүү сансар огторгоо бол хоёр дахь тэнгэрэ гэж 바로 세 хэлж 번째 байгаа. 하늘은 천국입니다. Гурав дахь тэнгэр гэдэг нь Деважин. 천국은 사실 어디에 있는지 알 수가 없습니다. Энэхүү Деважин яг үнэндээ яг хаана байдаг вэ гэдгийг мэдэх аргагүй. 우리가 이제 말하기를 하늘나라 이렇게 표현을 합니다. За бид бүхэн хэлэхдээ бол тэнгэрийн улс гэж хэлдэг тийм ээ. 그래서 성경에는 셋째 하늘이라고 표현하기도 합니다. Библиэр харах юм бол гурав дахь тэнгэр гэж бас зөвлөж хэлсэн үе бий. 그래서 이 하늘나라는 죽어야만 갈 수 있는
그런 곳이다. 이제 이렇게 표현하기도 하고요. Мөн дээрээс нь энэхүү Тэнгэрийн улсад үхэж байж л очиж чаднаа ч гэж хэлдэг. 그러니까 이 육체를 가지고 있는 이 몸을 가지고 있는 사람은 가히 갈 수 없는 그곳이 바로 천국이다. 이렇게 표현하기도 합니다. Тэгэхээр энэхүү махбодыг тээж байгаа махбодтой амьдарч байгаа хүн бодитоор өөрөө деважнаар очих боломжгүй юм а гэж хэлж 자, байгаа. 그런데 생각해 보세요. Тэгвэл бодоод 자, үзье. 우리는 이 육체를 가지고 천국 갈 수 있을까요, 없을까요? Бид бүхэн энэхүү махбодтойгоор деважнаар очиж чадах болов уу үгүй болов? 갈 수 있을까요, 없을까요? Явж чадах болов уу үгүй болов? 자, 고린도전서 15장에 보면은요. 1-р Коринт 15 дээр харах юм бол 이런 말씀이 있습니다. ингэж хэлсэн байдаг. 자, 사람은요. 사람은 죽습니다. Хүн үхдэг. 그리고 결국 이 몸은 썩어 흙이 돼 버립니다. Тэгээд энэхүү бие энэ ялдарч шороо болно. 제가 말씀 여기 화면에는 찾아놓지 않았지만 고린도 전서 15장 한번 봅시다. Урд дэлгэсэн дээр гарахгүй байгаа. Библиэсээ 1-р Коринт 15-ыг олж уншиж өгье. 자, 51절. 51 자, 51절, 52절을 한번 읽어 드릴 테니까 수화 잘 보세요. 51 52-ыг та бүхэн дуртаас уншиж өгье. Сайн харж байгаарай. Харагтун би та нарт нэгэн нууцыг хэлье. Бид бүгдээрээ нойрсохгүй харин бүгдээрээ өөрчлөгдөх болно. Ингэхдээ нүд ирэмхийн зур нэг агшинд сүүлчийн бүрээнээр учир нь бүрээ дуугарч үхэгсэд үл муудахаар амьлуулагдаж бид өөрчлөгдөнө. 자, 그리고 53절도 한번 읽어 드릴게요. 53-аас уншиж өгье. Учир нь муудах нь үл муудахыг өмсөх ёстой бөгөөд үхтэг нь үхшгүйг өмсөх ёстой. 자, 여기 보셔요. Ханаас харж байгаарай. 자, 이게 이제 바로 휴거 때 일어날 일인데요. Энэ дээш өргөгдөлт болох үед болох 이제 주님이 зүйлийг 공중에 хийсэн 싹 байна. 오시면은 эзэн энэхүү тэнгэр дээр залран ирэх үед 이제 나팔 소리가 들립니다. 나팔 소리. та бүрээн дуу сонсогдно гэсэн. 여러분 나팔 소리 들어보셨어요? Та бүхэн бүрээн дуу сонсч үзсэн үү? 들어보신 적 없죠? Би сонсч үзээгүй тийм ээ. 네, 들어보신 적 없죠. 당연히 듣지 못하는데. Сонсч чадахгүй юм чинь тийм дуу чимээгсэн сонсч үзээгүй л байж таарна 그래서 шүү дээ. 여러분들이 가장 먼저 들을 수 있는 소리가 하나님의 나팔 소리일 겁니다. А гэхдээ та бүхний хамгийн анхны сонсож чадах тэрхүү чимээ юу байх вэ гэвэл энэхүү бурхны бүрээн дуу байх болно. 그런데 그게 하나님의 나팔 소리라는 걸 여러분들은 알아들을 거예요. Тэгээд үнхээр сонсогдож байвал энэ бол бурхны бүрээн дуу юм байна гэдгийг та бүхэн өөрсдөө мэдэх бол. 나팔 알죠? Бүрээн мэдэн тийм ээ. 아마 여러분들은 처음으로 소리를 들을 때 바로 나팔 소리를 들을 겁니다. А та бүхэн анх удаа тэр дуу чимээг сонсох үед тэрхүү чимээтэй тэр бүрээн дуу байх болно. 그 나팔 소리가 들리면 자, 우리 몸이 변합니다. Тэрхүү бүрээн дуу сонсогдох үед бидний энэхүү бие өөрчлөгдөнө гэсэн. 여기 보면은 Эндээс харах юм бол 보라 내가 너희에게 비밀을 말하노니 харагтун би та нарт нэгэн нууцыг хэлье. 우리가 다 잠잘 것이 아니요 마지막 나팔에 순식간에 호련히 변화하리라. Бид бүгдээрээ нойрсохгүй харин бүгдээрээ өөрчлөгдөх болно. 자, 나팔 소리가 다 나는데 우리가 샥 변해 버려요. Тэгээ бүрээн дуу сонсогдоход бид нэр өөрчлөгдөнө гинэ. 자, 어떻게 변하는 거 봅시다. Яаж өөрчлөгдөх вэ гэдгийг харъя. 52절 52 дээр. 나팔 소리가 나매 죽은 자들이 썩지 아니할 것으로 다시 살고 우리도 변화하리니. Ингэхдээ нүд ирэмхийн зур нэг агшин сүүлчийн бүрээнээр учир нь бүрээ дуугарч үхэгсэд үл муудахаар амьлуулагдаж бид өөрчлөгдөнө. 자, 여기 보면은요. Энд дээр харах юм бол 자, 놀라운 말씀이 있습니다. гайхалтай хэлсэн байна. 죽은 자들이 썩지 아니할 것으로 다시 살고. Үхэгсэд үл муудахаар амьлуулагдаж 자, 죽었습니다. үхсэн байна тийм ээ. 땅에 묻혔어요. Үхэхэд газарт булагдсан байгаа. 그리고 이미 흙으로 변해 버린 겁니다. Аль хэдийнэ шороо болчихсон байна. 근데 구원받은 사람은요. Гэтэл аврагдсан хүн бол 다시 썩지 않고 죽지 않는 몸으로 다시 살아납니다. дахиж муудаж ялзардаггүй, дахиж үхдэггүй биетэй болж амьлна гэж хэлсэн байна. 이제 더 이상 죽지 않아요. Одоо үүнээс хойш дахин үхэл гэж үгүй болно. 이제 더 이상 썩지 않는 몸으로 Одоо үүнээс хойш дахин ялзардаггүй, мууддаггүй биетэйгээ 살아납니다. амьлна гэсэн.
사람들이 볼 때 가장 아름다운 모습으로 Хүмүүсийн нүдэнд үнэхээр хамгийн үзэсгэлэнтэй дүрхтэйгээр 자, 죽은 자들이 살아나고 үхэгсэд амьлна. 우리도 변화하리. Бид өөрчлөгдөнө гэсэн. 자, 우리 살아있는 상태에서 주님 만나는 때 모습입니다. Бид өхөн амьд байх үедээ эзэнтэй уулзахад ийм болно гэдэг хэлсэн байна. 자, 이 몸이요 Энэ бие маань 변합니다. өөрчлөгдөнө. 어떻게 변하냐? Яаж өөрчлөгдөх вэ? 자, 53절. 53 дээр 이 썩을 것이 불갑을 썩지 아니할 것을 입겠고 учир нь муудах нь үл муудахыг өмсөх ёстой бөгөөд 이 죽을 것이 죽지 아니함을 입으리로다. үхтэх нь үхшгийг өмсөх үед 우리 육체는요. 이 몸은 죽고 썩을 수밖에 없는 사람 몸입니다. энэ бид бүхний бидэнд байгаа энэ махбод гэдэг зүйл, бие гэдэг зүйл маань согсообак юм. 네, 죽고 썩을 수밖에 없는 몸. Үхээд ялдарч муудахаас өөр аргагүй бие байх. 그죠? Тийм ээ? 그런데 주님의 나팔 소리가 울리는 그날 Гэхдээ эзний тэрхүү бүрээндөө сонсдох тэр өдөр 우리는 변합니다. бид бүхэн өөрчлөгдөнө. 더 이상 죽지 않을 몸으로 변하고요. Дахин үхшгүй биетэй болж өөрчлөгдөнө. 더 이상 썩지 않을 몸으로 변합니다. Дахин муудахгүй биеэр өөрчлөгдөнө. 자, 우리 자매님들 거울 보면서 나 왜 이렇게 못생겨? 그런 고민할 필요 없습니다. Манай эгчнэр маань толинд арчаад би яахлаар энэ царай муутай бол гэж дахиж бодох шаардлагагүй болно гэсэн. 예전에는 막 거울 보면 예뻐가지고 화장도 잘 받네 그러면서 이렇게 그렸는데 Хожаанда. 화장도 잘 받네 하면서 그렸는데 За өмнө нь бол тийм ээ одоо залуу байхдаа их сайхан хөөрхөн болоод жоохон нүрээ бодчихъя гэл ингээд зурдаг байсан байна. 요즘 거울 보면 괜히 슬퍼지잖아요. Одоо бол толиндоо өргөө харах юм бол бүр гонигэлж байгаа зү. 아, 이게 주름이 하나 더 늘었네. Нэг өвчлээс нэмэгдсэн байж 여기도 тээ. 주름이 또 늘었네. Энд бас өвчлээс гараад 하면서 ирсэн байна. 아이고 이제 늙어가는 걸 이렇게 좀 슬퍼하는 모습. Өөрөөсөө хөгшөрж байгаагаа толинд хараад түүнийгээ хараа гонигэлдэг. 근데 걱정하지 말아요. Гэтэ одоо санаа зовох хэрэггүй. 네, 주님 오시면 Эзэн ирэх юм бол 가장 아름다운 모습으로 변합니다. хамгийн үзэсгэлэнтэй дүр төрхөөр өөрчлөг. 그리고 죽지도 않고 썩지 않을 몸으로 변해요. Үхшгүй, ялзардаггүй биетэй болж өөрчлөг. 자, 그 몸을 가지고 들어갈 수 있는 곳이 바로 천국이에요. Ийм биетэйгээр орж болох газар бол деваач юм. 그게 셋째 하늘입니다. 셋째 하늘. Гурав дахь тэнгэр. 너무 좋지 않아요? Сайхан биш вэ нү? 이게 우리 소망이에요. Бид бүхний найдвар маань энэ юм шүү дээ. 자, 그래서 첫째 하늘, 그리고 둘째 하늘, 셋째 하늘 이렇게 성경은 표현하고 있습니다. Энэхүү нэг гэдэг тэнгэр, хоёр дахь тэнгэр, гурав дахь тэнгэрийг Библиэлд зөвлөж хэлсэн байна, тийм ээ. 자, 그리고요. 또 하늘은 하나님의 영광을 선포합니다. Мөн энэхүү тэнгэр нь Бурхны алдар сууг нь харуулж байдаг. 하늘을 통해서 하나님의 영광을 사람들에게 나타내는 것입니다. 하늘을 통해서 자, 내는데 그런 내는데요. 자, 하늘은 하나님의 피조물 위에 있음도 그 드러냅니다. Энэхүү тэнгэр бол Бурхан өөрийнхөө бүтээлүүдийнхээ дээр байдгаа гэдгийг харуулдаг. 그래서 하늘은 하나님의 영광을 나타내기도 하고요. Мөн тэнгэр нь Бурхны алдар сууг жигсэн харуулж байдаг. 하나님은 항상 사람들 위에 계시다는 것을 나타내기도 합니다. Бурхан бол үргэлж хүмүүсийн дээр байдаг юм а гэдгийг энэхүү тэнгэр харуулж байдаг. 전도서 5장 2절에 보면 Номлогч өгс 5:2 дээр 전도서 5장 2절 Номлогч өгс 5:2 байна. 자, 여기 읽어봅시다. За энийг уншицгаая. Бурхны орших үед үг хэлэхэд зүрхчинч, хэлчинч бас бүү яараг. Учир нь Бурхан тэнгэрт чи газарт байна. Иймд үгээ цөөн байл. 마땅히 말을 적게 할 것이니. 자, 여기 보면은 Энэ дарах юм бол 너는 하나님 앞에 함부로 입을 열지 말며 이렇게 말씀합니다. Бурхны оршихуйд үг хэлэхэд зүрхчин, хэлчин бүү яараг гэсэн. 그리고 급한 마음으로 말을 내지 마라. зүрхчинч, хэлчинч бүү яараг. 왜? Яагаад вэ? 자, 여기 이제 빨간 글씨를 한번 봅시다. Улаанаар бичсэн хэсгийг харъя. 하나님은 하늘에 계시고 너희는 땅에 있음이니라.
Учир нь бурхан тэнгэрт чи газарт байна. 하나님은 하늘에서 다 보고 계시고 다 듣고 계신다는 말씀이에요. Бурхан тэрхүү тэнгэрээс бүгдийг харж байдаг, хүн сонсож байдгаа гэдгийг хэлсэн. 하나님은 항상 위에 계십니다. Бурхан бол үргэлж дээр байдаг. 그리고 항상 우리를 지켜보시죠. Мөн биднийг байнга сахин харж байдаг байна. 자, 그리고요. 하나님은 생각 면에서도 항상 사람 위에 있습니다. Мөн бурхан бодол санааны хувьд ч гэсэн үргэлж хүмүүсээс дээр байдаг. 자, 이사야 55장 8절에 보면 Исая 55-ын 8 дээр 55장 8절. 55-ын 8 байна. 자, 여기 한번 읽어드릴 테니까 보십시오. 8-ыг уншиж өгье. Учир нь миний бодол санаа та нарын бодол санаа шиг биш. Миний замч та нарын замаас өөр гэж эзэн айлдаж байна. 여호와의 말씀에 내 생각은 너희 생각과 다르다. Учир нь миний бодол санаа та нарын бодол санаа шиг биш ээ. 그리고 내 길은 너의 길과 다르다. Миний замч та нарын замаас өөр. 하늘이 땅보다 높은 가치. Тэнгэр газраас өндөрт байдаг шиг. 그렇죠. Тийм үстэй. 땅이 하늘보다 높을 수는 없습니다. Энэ газар тэнгэрээс өндөрт байх аргагүй тийм үү? 하늘보다 높은 땅 보셨어요? Та тэнгэрээс өндөр газар гэж харж байсан. 산이 아무리 높다 하더라도 하늘 아래에 있습니다. Уул тийм ээ хичнээн өндөр байсан ч гэсэн тэнгэрийн доор л байдаг шүү дээ. 그러니까 우리는 하나님을 가히 하나님 위에 사람으로서는 도저히 설 수 없는 것을 말씀하고 있습니다. Тийм учраас бид бүхэн бол бурхны дээр гарах боломжгүй юм а гэдгийг хэлж байгаа. 그래서 하나님은 늘 사람들 위에 있어서 우리 인간을 바라보고 계시는 거죠. Мөн бурхан үргэлж бидний дээр байж хүндрэлтэн бид бүхнийг ажиглан харж байдаг. 이 세상 어떠한 사람도 어떠한 능력이 있는 사람이라 할지라도 가히 하나님을 이길 수가 없습니다. Энэ ертөнцийн ямар ч хүн байсан бай бурхныг ялан дийлэх аргагүй. 하나님과 싸우려고 하는 자들 Бурхантай тэмцэлдэх гэж тулалдах гэж оролддог хүмүүс 참 미련한 사람입니다. хамгийн мунхаг хүмүүс юм. 하나님을 대적하려고 하는 사람들. бурхны эсэргүүцэх гэж байгаа хүмүүс. 세상에서 가장 미련한 사람들. Энэ ертөнцийн хамгийн мунхаг хүмүүс юм. 시편 14편에 보면은요. Дуулал 14-р бүлэг дээр 어리석은 자는 그 마음에 이르기를 하나님이 없다 하도다. мунхаг хүн зүрхэндээ бурхан байдаггүй гэдгээ. 그러니까 하나님이 없다 이렇게 말을 하는 사람은 정말 어리석은 사람인 거예요. Бурхан байдаггүй гэж ярьж байгаа хүн бол тэр хүн хамгийн мунхаг хүн юм а гэсэн. 그보다 더 어리석은 사람은 없습니다. Түүнээс илүү мунхаг хүн гэж байхгүй. 자, 이 세상 사람들을 보면은요. Энэ ертөнцийн хүмүүсийг харах юм бол 정말 똑똑한 사람 많죠. үнэхээр ухаалаг хүмүүс олон байдаг тийм ээ. 대학을 나와서 공부 열심히 해서 박사학위도 받고 박사증. Одоо их сургууль төгсөөл тийм ээ диплом хүртэл авчихсан байна. 자, 우리는 또 그 박사가 하는 말을 또 이렇게 우리는 들으면서 그대로 믿습니다. Тэгэл тэрхүү одоо гарч иж байгаа 박사가 하는 말을 우리는 그대로 믿습니다. Тэгэл одоо тэндээс төгсөж гарч ирсэн хүн юм ярих юм бол бид нар түүнд ч гэсэн итгэдэг шүү дээ. 나보다 많이 연구하고 나보다 많이 배웠기 때문에 Надаас илүү олон зүйлийг мэдэр сурж үзсэн туршлагатай хүн байна. 그 사람 말을 맞다고 우리는 생각을 하는 거죠. Тэгэхээр энэ хүний ярьж байгаа зүйл бол үнэн зөв гэж бид нар боддог тийм үү? 근데 그 사람들 중에서요. 하나님이 없다라고 생각하는 사람들이 참 많더라고요. Гэтэл ийм хүмүүсийн дунд хүртэл бурхан байдаггүй гэж ярьдаг хүмүүс маш олон байдаг. 그 많이 배우고 Тэгэж их юм сураад 많은 지식을 가지고 있는데도 тэгэж их мэдлэгийг өөртөө хуримтлуулсан ч 하나님이 없다라고 말을 합니다. бурхан байдаггүй гэж ярьдаг. 정말 어리석잖아요. Их мунхаг байгаа зү. 그들은 나중에 하나님을 정말 딱 만날 때 얼마나
어리석었는지 그때 알 겁니다. Дараа нь Бурхны өмнө очиод Бурхантай уулзах үедээ ямар мунхаг байсан бэ гэдгийг өөрсдөө тэр үедээ мэдэх 아마 болно. 죽음을 넘어가는 그 순간 모든 것을 알게 될 겁니다. Магадгүй үхлийг даван гарсны дараа үхлийн цаана очиод тэр хүмүүс бүх зүйлээ ойлгох. 자기가 얼마나 어리석었는지 өөрийгөө ямар мунхаг байсан бэ? 죽음을 넘어간 순간 모든 걸 알게 될 거예요. Тэрхүү үхэлтэй нүүр тулаад үхлийн дараа гарсныхаа дараа энэ хүмүүс бүгдийг 그렇지만 мэдэж авах болно. 이미 늦었죠. Гэхдээ тэр үед аль хэдийн хоцорсон байх болно. 그 사람은 영원한 사망, 곧 지옥에 들어가게 될 겁니다. Тэр хүн мөнхийн там руу, мөнхийн үхэлд хаягдахаар тогтоогдчихсан байна шүү дээ. 자, 그리고요. 저 하늘은 하나님이 얼마나 광대하신 분인지를 잘 드러냅니다. 광대하신 분임을 잘 드러냅니다. 자, 크신 분. Мөн дээрээс нь Тэнгэр бол Бурхныг ямар агуу уудам нэгэн бэ гэдгийг харуулж байдаг. 하나님은 광대하시다 이렇게 말씀하시는데요. Бурхан бол уудам агуу нэг юм аа. 자, 하나님은 하늘을 창조하신 분이십니다. Бурхан бол Тэнгэрийг бүтээсэн. 이는 하나님이 얼마나 광대하신 분인지를 인간에게 알려주기 위함입니다. Энэ нь яагаад вэ гэвэл Бурхан өөрөө ямар уудам, ямар агуу нэгэн бэ гэдгийг хүн төрлөخت нь мэдүүлэхийн тулд энэ хүү Тэнгэрийг бүтээсэн. 자, 우리가 보는 하늘도 얼마나 높습니까? Бидний нүдэнд харагдаж байгаа Тэнгэр ямар өргөн уудам бэлээ тийм үү? 그렇죠. 우리가 볼 수 없는 이 우주 또한 너무나 넓습니다. Бидний энэ харж чадахгүй байгаа сансар огтхгүй гэдэг зүйл ч гэсэн үнэхээр том хязгааргүй. 그 크기를 우리가 알 수가 없잖아요. Түүний хэмжээсийг бид нар мэдэх аргагүй үстэй. 그런데 그 우주를 하나님께서 만드셨다는 거예요. Гэтэл тэр сансар огторгууг Бурхан бүтээсэн байна. 그 우주보다 더 크신 분이 바로 하나님이시다. 이렇게 성경은 말씀하고 있는데요. Тэрхүү сансар огторгуугаас ч агуу нэгэн бол Бурхан юм а гэдэг Библиэлд хэлсэн. 요한복음 10장 29절에 보면은요. Иохан 10-ийн 19 дээр харах юм бол 자, 이런 말씀이 있습니다. ингэж гарч байгаа. 자, 여기 같이 한번 읽어 볼게요. Иохан 10-ийн 29 дээр ишлэл байна. 자, 29절. За 10-ийн 29 байна. 저희를 주신 내 тэднийг надад өгсөн эцэг минь бүхнээс агуу бөгөөд тэднийг хинч эцгийн гараас булаад чадахгүй. 자, 만유보다 크심에. 만유보다 크신 분이죠. Бүхнээс агуу гэсэн байгаа ч тийм. 이 우주보다 크신 분이 바로 하나님이셔요. Нэг өсөндөө энэхүү сансар огторгоос ч уудам агуу нэгэн Бурхан байна. 자, 그리고 성경은 하나님을 만유의 아버지라 이렇게 표현하고 있습니다. 하나님을 만유의 아버지라. За мөн Библиэлд харах юм бол Бурхан бол бүгдийн эцэг гэж гарч байдаг. 자, 에베소서 4장 6절 보면 Эфес 4-ийн 6 дээр 자, 여기 보면 энэ дээр харах юм бол 같이 또 읽어 볼게요. за хамтдаа уншия. Нэг Бурхан байна. Тэр бол бүгдийн эцэг бөгөөд бүгдийн дээр бүгдээр дамжин бүгдийн дотор байдаг. 만유 가운데 계시도다. 자, 보셔요. Хардаа. 하나님도 하나이시니 곧 만유의 아버지라. Нэг Бурхан байна. Тэр бол бүгдийн эцэг бөгөөд. 자, 만유의 아버지라라는 뜻은 그 만유를 직접 만드신 분이시죠. Бүгдийн эцэг гэдэг чинь тэр бүгдийг бүтээсэн нэгэн гэсэн үг шүү дээ. 그리고 만유 위에 계시고 Бүгдийн дээр оршдог. 그 만유를 통일하시고 만유를 가운데 계시도다. Бүгдээр дамжин бүгдийн дотор байдаг гэсэн. 자, 이 우주 만물을 직접 다스리고 계시다 이렇게 표현하고 있는 겁니다. Энэ бүхэл сансар огторгоо түмэн бицийг бүгдийг нь удирдах байдаг Бурхан юм аа. 아침 해가 뜹니다. Өглөө нар манддаг тийм ээ. 그리고 반드시 그 해는 지게 돼 있습니다. Тэгэх юм бол тэр манд нар эргээд жаргадаг шүү дээ. 자, 해가 지면 밤이 되죠. Нар жаргах юм бол орой шөнө болно. 밤에는 달이 뜹니다. Шөнө болохоор сар гарч ирнэ. 그리고 별이 뜨죠. Тэгээд одод ч гэсэн гарч ирдэг. 자, 이것은 규칙적으로 늘 이렇게 계속적으로 이어집니다. За энэ бол байнга одод алдагдalgүйгээр болж байдаг зүйлс шүү дээ тийм 자, ээ. 지금은 겨울입니다. Одоо өвөл болсон байна. 그리고 좀 있으면은 여름이 올 겁니다. Жоохон байжгаад зун болно. 자, 여름이 지나면 또 가을이 오겠죠. Зун болоод намар ирдэг тийм 또 ээ. 가을이 지나면 또 겨울이 올 겁니다. Намрын дараа эргээд өвөл болно. 자, 이것도 계속적으로 이어질 겁니다. Энэ жигсэн байнга л эргүүлж 자, байдаг. 이 모든 것을 누가 다스리고 계실까요? Тэгвэл энэ бүх зүйлийг хэн удирдах байгаа юм бол? 하나님이셔요. Бурхан байх. 이 모든 것은
하나님이 그렇게 명하신 겁니다. Энэхүү бүх зүйлийг бурхан тийхүү тушаасан учраас ингэж. 그리고 그 모든 것이 그렇게 진행되고 있다는 것은 하나님이 계심을 증명하고 있는 겁니다. Энэ бүх зүйл нь ингэж явагдаж байдгаа гэдгийг ч гэсэн бурханыг оршин байдгаа гэдгийг батлан хэлж байгаа. 자, 여기 이 말씀에 보면은요. Энэ үгэн дээрээс харах юм бол 자, 만유의 아버지라. бүгдийн эцэг, 그리고 만유 위에 계신 분이다. бүгдийн дээр, 그리고 만유를 통일하신 분이다. бүгдээр дамжин, 그리고 만유 가운데 계신 분이시다. бүгдийн дотор байдаг. 그리고 만유를 다스리신 분이십니다. Бүгдийг захирж байдаг нэг. 그분이 바로 전능하신 하나님이십니다. Тэр бол төгсөж бурхан юм аа. 자, 그리고 열왕기상 8장 27절에 보면 1-р хаад 8:27 дээр 자, 여기는 솔로몬 왕이 성전을 지었습니다. за энд харах юм бол Соломон хан ариун өргөөг барьжсан байна. 자, 이 세상에서요. Энэ ертөнцийн 가장 아름다운 전이 집이 있다면 바로 솔로몬 성전입니다. хамгийн үнэхээр сүрдмээр хамгийн гайхалтай нүд булаан тийм барилга байшин юу вэ гэх юм бол Соломоны барьсан энэхүү ариун өргөө. 저 또한 솔로몬 성전을 본 적은 없습니다. Би ч гэсэн өөрийн нүдэрээ Соломоны барьсан тэр 아리ун өргөөг харж үзээгүй. 성경에 기록된 내용대로 성경을 이렇게 그림으로 그려놓은 것은 제가 이제 본 적이 있는데. Гэхдээ Библиэлд бичигдснийхэн дагуу ариун өргөөг зурсан зургийг нь харж байсан. 그래서 솔로몬 성전보다 아름다운 전은 없습니다. Гэтэл тэрхүү Соломоны ариун өргөөнөөс илүү үзэсгэлэнтэй барилга байшин гэж байдаггүй. 자, 그런데 솔로몬이 그 아름다운 성전을 하나님을 위해서 지었는데 Тэгвэл Соломон хаан энэхүү ариун өргөөг бурхны төлөө бурханд зориулан барьсан байна. 지어놓고 이렇게 말을 한 겁니다. Барьсныхаа дараа Соломон ингэж хэлсэн байна. 자, 8장 27절. 8:27 дээр 자, 여기 읽어드릴게요. уншиж өгье. Гэхдээ бурхан үнэхээр газар дээр оршино гэж юу? Харагтун тэнгэр болон тэнгэрсийн тэнгэрч таныг багтааж чадахгүй билээ. Тэгвэл миний барьсан энэ өргөө хичнээнч өчүүхэн юм бэ. 자, 하늘과 하늘들이라도 하나님을 용납지 못한다. Тэнгэр болон тэнгэрсийн тэнгэрч таныг багтааж чадахгүй гэсэн. 하나님 얼마나 크신 분이라는 거 또 말씀하고 있잖아요. Бурхан ямар агуу нэгэн бэ? Ямар агуу том нэгэн бэ гэдгийг энэ дээр бас хэлж байгаа үстэй тийм ээ. 그러니까 하나님은 이 작은 전 아무리 아름다운 전이라 할지라도 여기는 하나님이 계실 수가 없죠. Тэгэхээр тэр барьсан ариун өргөө нь хичнээн үзэсгэлэнтэй хараа булаам сүрдэн байшин барилга байлаач тэн дотор бурхан тэр өчүүхэн барилга дотор бурхан бол багтах 그래서 аргагүй юм аа 하나님은 гэсэн. 이렇게 말씀합니다. Тийм учраас бурхан ингэж хэлсэн 내가 ба. 그 지은 전에 내 이름을 두겠다 이렇게 말씀하셔요. Энэхүү өргөөнд би өөрийнхөө нэрийг өгж байна. 내 이름을 거기에 두겠다. өөрийнхөө нэрийг би өгж байна гэж. 그게 이제 하나님이 위한 성전이었습니다. 하나님을 위한 성전이었습니다. 그게. За энэ бол бурханд зориулан барьсан ариун өргөө байна. 자, 그리고 또 욥기 보면 또 이런 말씀이 있어요. Яв номдэр харах юм бол ингэж гарч байгаа. 욥기 11장 Яв 11-р бүлэг 7절 8절. 7-8 дугаар шил байна. 자, 여기도 읽어 드릴 테니까 잘 보셔요. Урдаас бун уншиж өгье. Бурхны гүн гүнзгийг чи олж чадах уу? Төгс хүчит нэгний хязгаарыг чи олж чадах уу? Тэнгэрээс ч өндөр тул чи хэрхэх вүлээ? Үхэгсдийн орноос ч гүн учир чи юу мэдэх вэ? 자, 하나님의 어머니를 어찌 능히 측량하며 전능자를 어찌 능히 온전히 알겠느냐? Бурхны гүн гүнзгийг чи олж чадах уу? Төгс хүчит нэгний хязгаарыг чи олж чадах уу? 알 수가 없죠. олж чадахгүй тийм үү? 우리가 사람이 가히 하나님을 온전히 알 수가 없습니다. Хүн бол бурхныг бүрэн дүүрэн бүгдийг нь ойлгох боломжгүй юм. 하나님의 계획하신 것을 인간이 가히 알 수가 없습니다. Бурхны төлөвлөгөөг хүн төрлөختөн бүрэн ойлгох боломжгүй. 자, 보세요. Хардаа. 우린 요셉을 잘 압니다. Бид нар Йосефийг сайн мэднэ тийм. 자, 요셉은 야곱의 11번째 아들이었습니다. Йосеф бол Яаковын 11 дахь хүү. 아버지의 사랑을 받고 살았던 사람이죠. Эцгийнхээ хайрыг авч амьдарч байсан хүү гэдэг тийм ээ. 형들이 그것을 시기했습니다. Гэтэл ах нар нь түүнийг үзэн ятсан. 그리고 어느 날 형들이 양을 추고했을 때 요셉이 형들에게 갑니다. Нэгэн өдөр ах нар нь хоньны бэлчээлөө явсан хойно Йосеф хойноос нь очдог.
자, 그런데 형들이 요셉을 팔아버려요. Гэтэл ах нар нь Йосефийг барьж аваад зардаг. 처음에는 죽이려고 했다가 Эхлээд алах гэж байсан. 야, 우리가 동생을 어떻게 죽이냐. Тэгээ бид нар яаж өөрсдийн махцусны тасархаа дүүгээ хороох вүлээ. 그냥 팔자. Зүгээр зарыг хийсэн. 근데 지나가는 사람에게 팔아버렸습니다. Тэгээ түүгээр өнгөрч явсан хүмүүст зардаг байна. 참, 가족들에게 팔렸어요. 가족들이 요셉을 팔아버렸어요. Өөрийнхөө тэрхүү одоо гэр бүлийнхээ нэгэн гишүүнийг зарж байна шүү дээ, тийм ээ? 요셉은 얼마나 괴로웠을까요? Йосеф тэр үед ямар их гашуудсан болоо. 얼마나 마음이 아팠을까요? Ямар их зүрх сэтгэл нь өвдсөн болоо. 그리고 애굽에 갔습니다. Тэгээд Египт рүү явсан. 자, 애굽에 어떤 그 시위대장 에게 이제 팔렸습니다. Египтэд очиод нэгэн хотын захирагчийн одоо гэрт очиж зарагддаг. 거기서 이제 종으로 살았던 겁니다. Тэнд очиод боол зарцуулж амьдэрсэн. 정말 열심히 살았죠. Их хичээнгүйл амьдэрсэн тийм ээ. 근데 요셉의 그 마음속에서는 늘 하나님이 함께 했습니다. Гэхдээ Йосефийн тэрхүү зүрх сэтгэлд нь үргэлж бурхантай хамт байж байсан. 그런데 어느 날 그 주인의 여자가 요셉을 유혹합니다. Гэтэл нэгэн өдөр эзнийх нь эхнэр нь Йосефийг уралдаж 요셉은 그걸 거절하죠. Йосеф түүнээс татгалзсан. 그리고 감옥에 들어갑니다. Түүнээсээ болоо шоронд орсон. 자, 얼마나 억울할까요? Ямар их гомдолтой байх вэ? 잘못은 원래 그 여자가 한 거잖아요. Одоо буруу хэргийг нь бол нөгөө эмэгтэй хийсэн байгаа шүү дээ. 근데 마치 요셉이 그것을 잘못을 한 것처럼 누명을 씌워서 요셉을 감옥에 가뒀습니다. Гэтэл яг л Йосеф тэрхүү гим нүглийг тэр алдааг хийсэн мэт шоронд орсон. 자, 요셉은 그 가운데 얼마나 슬펐을까요? Тэгвэл энэ донд Йосеф ямар их гүнгэлсэн баг. 자, 생각해 보셔요. Сайн бодож үзээрэй. 그 가운데 하나님이 알고 계셨을까요? 몰랐을까요? Энэ донд бурхан мэдж байсан болов мэдэхгүй явж ирсэн болов? 하나님이 다 보고 계셨잖아요. Бурхан бүгдийг нь харж байсан тийм. 하나님 다 듣고 계셨어요. Бурхан бүгдийг нь сонсож байсан. 그런데 하나님은 요셉의 그 신앙을 본 겁니다. Мөн бурхан Йосефийн тэрхүү итгэлийг нь харсан. 자, 네가 그런 가운데서 나를 온전히 의지하는구나. Чи үнэхээр энэ донд хүртэл надад бүрэн дүүрэн итгэж байна. Найдаж байна. 그 하나님이 요셉을 사랑했을까요? 안 했을까요? Бурхан энэхүү Йосефийг хайрлсан болов уу? 사랑했죠. Хайрлсан байсан. 자, 그럼 생각해 보셔요. Тэгвэл бодоод үзээрэй. 요셉을 사랑했다면 Йосефийг хайрлаж байсан бол 그 감옥에서 빨리 나오게 해주면 얼마나 좋을까요? үнэхээр хайрлаж байсан бол тэр шоронгоос аль болох хурдхан л гаргаж өгөх ёстой үстэй. 요셉은 그 감옥에 빨리 나와서 빨리 가족들과 만나는 게 아버지와 만나는 것이 소망이었잖아요. Йосеф хурдхан шиг л тэр шоронгоос гараад өөрийнхөө гэр бүл дээр аавтайгаа очиж уулзнаа гэдэг өөрийнх нь бүр найдвар нь байсан шүү дээ. 그 감옥에 무슨 있는 말씀이세요? 요셉의 마음은 그거였을 겁니다. Тэр шоронд байсан Йосефийн хүсэл бол тийм байсан. 그죠? Тийм ээ. 감옥에 갇혀 있던 요셉. Тэр шоронд орчихсон байгаа Йосеф. 그 누명을 벗고 거기서 감옥에서 나와서 Нүмё. 누명. 그러니까 죄인이라고 뒤집어 씌운 거잖아. 그것을 벗고 감옥에 나와서 Одоо тийм ээ тэнд гүтгэгдэж шоронд орчход түүнээсээ гараад 그리고 아버지를 만나는 거. тэгээд очоод автагаа 자, уулзсан. 요셉은 그걸 원했을 겁니다. Йосеф бол үүнийг хүсэж байсан байгаа. 하나님은 요셉의 그 마음을 알았을까요? 몰랐을까요? Тэгвэл ингэж хүсэж байгаа Йосефийн сэтгэлийг бурхан мэдэж байсан болов уу мэдэхгүй байсан болов. 하나님 그 마음 다 알죠. Бурхан тэр сэтгэлийг бүгдийг мэдэж байгаа шүү дээ. 그런데 그걸 안 들어주셨죠. Гэхдээ түүнийг нь сонсоогүй. 들어주지 않았어요. Тэрийг нь сонсож аваагүй. 그리고 전혀 다른 방법을 씁니다. Мөн бүр шал өөр аргыг бурхан ашигласан. 바로 왕의 꿈을 해석할 수 있도록 해줍니다. Фараоны тэрхүү зүүдийг нь тайлах. 근데 그 죄인이 갑자기 애굽을 다스리는 총리가 됩니다. тэрхүү аргыг нөгөөд гэтэл тэр гимт хэрэгтэн байсан хүн гинт Египтийн 애굽을 다스리는 총리. Египтийг захирдаг сайд болж явсан. Захирагч болсон байна.
여러분 생각해 보세요. Бодоод үзээрэй. 보통 사람이 총리가 됐다. Зүгээр нэг энгийн хүн одоо захирагч боллоо. 이것도 너무 놀랍잖아요. Энийг гайхалтай хэрэг тийм үү? 국회의원이 총리가 됐다. Эсвэл одоо тийм ээ улс төрийн тийм зүтгэлтэн хүн 뭐 그럴 수도 있겠다 이렇게 생각할 수 있습니다. захирагч болно гэх юм бол тэр бол байх боломжтой гэж бид нар бодно. 그런데 죄인이 총리가 돼버린 거예요. Гэтэл гэмт хэрэгтэн захирагч болчихлоо. 이건 사람이 할 수 있을까요? Нэг хүн хийх боломжтой юу? 하나님의 계획이셨어요. Бурхны төлөвлөгөө байсан. 요셉이 형들도 요셉이 총리가 될 거라 생각도 못했습니다. Йосефийн ах нар хүртэл Йосефийг захирагч болно гэж бодоогүй шүү дээ. 요셉의 아버지 야곱도 요셉이 총리가 될 것을 알 수가 없었죠. Йосефийн эцэг Яаков хүртэл өөрийн хүү Йосефийг тэрхүү Египтийн захирагч болно гэж бодоогүй байсан. 요셉의 옆에 있던 사람들 또한 요셉이 총리가 될 거라고 생각했던 사람은 한 사람도 없습니다. Йосефийн дэргэд байсан хүмүүсээс хүртэл Йосефийг захирагч болно гэдгийг нэг ч хүн төсөөлж бодож байгаагүй. 요셉이 총리가 될 거라고 생각할 수 있는 사람은 아무도 없었어요. Йосефийг захирагч болно гэж төсөөлж бодож чадах ганц ч хүн байгаагүй. 그런데 어느 한순간 Гэтэл нэг л мэдгэд 요셉은 총리가 됐어요. Йосеф захирагч болсон байна. 누구의 계획일까요? Энэ хэний төлөвлөгөө вэ? 하나님의 계획이잖아요. Бурхны төлөвлөгөө. 자, 그래서 이 말씀 보세요. Тэгвэл энэ үгнээс харъя. 내가 하나님의 오묘를 어찌 능히 측량하며 전능자를 어찌 능히 온전히 알겠느냐. Бурхны гүн гүнзгийг чи олж чадах уу? Төгс хүчит нэгний хязгаарыг чи олж чадах уу? 하나님의 하시는 일을 우리가 어떻게 다 할 수 있겠습니까? Бурхны тэрхүү хийх гэж байгаа ажлыг бид нар яаж бүгдийг нь мэдэх юм бэ? 그렇지만 Гэхдээ 하나님은 일하고 계십니다. Бурхан өөрийнхөө ажлаа хийж байгаа. 자, 요셉에게 행한 하나님은 Йосефт тийхүү үйлдсэн Бурхан 지금 나에게도 행하고 있어요. одоо надад ч гэсэн өөрийнхөө ажлыг явуулж байгаа. 너무나 놀랍지 않습니까? Хайхалтай биш үү? 지금 내가 좀 힘들 수도 있습니다. Яг одоо би жоохон зовж үйж болно. 내가 지금 어려운 환경 속에 처해질 수도 있습니다. Би яг одоо тийм ээ даван гарахад хэцүү нөхцөл байдалтай байж болно. 다른 사람들이 지금 나를 무시할 수도 있습니다. Бусад хүмүүс намайг хараад үл тоож доромжилж байж болно. 다른 사람들이 볼 때 내가 좀 부족하게 보일 수도 있습니다. Бусад хүмүүсийн нүдэнд би дутагдaltaй, дутмаг харагдаж байж болно. 그렇지만 하나님은요. Гэхдээ Бурхан 나를 인도하고 계실까요? 안 하실까요? намайг удирдаад явж явах болов эсвэл үгүй болов? 인도하고 계시잖아요. Удирдах байгаа тийм үү? 하나님을 의지하는 자. Бурханд найддаг нэгэн. 그 전능자를 온전히 의지하는 자는 Тэрхүү төгс хүчит нэгэнд бүрэн найдаж байгаа нэгэн. 반드시 하나님이 높여주십니다. Бурхан гарцаагүй тийм хүнийг өргөмжилдэг. 그게 하나님 방법이에요. Энэ бол Бурханы арга юм. 지금은 낮아 보일지 몰라도 지금은 낮게 보일지 몰라도 Одоо бол би доор харагдаж иж болно. 하나님을 온전히 의지하고 사는 그는 반드시 하나님이 높이십니다. А гэхдээ Бурханд бүрэн дүүрэн найдаж Бурханы төлөө амьдарч байгаа хүнийг гарцаагүй тэрээр өргөмжилж өгдөг юм. 그래서 우리는 말씀대로 믿고 행하면 돼요. Тийм учраас бид бүхэн үгийн дагуу итгээд үйлддэг байх хэрэгтэй. 왜냐하면 Яагаад вэ гэхээр 그 전능하신 하나님은 말씀대로 하시는 분입니다. тэр төгс хүчит Бурхан үртэл өөрийнхөө үгийн дагуу үйлддэг Бурхан болохоор. 하나님은 죄인을 멸망한다고 말씀하셨습니다. Бурхан бол гим нүгэлтэн сүрнэ гэж альцсан. 반드시 멸망할 겁니다. Гарцаагүй сүрж таар. 하나님은 의인을 축복을 받는다고 말씀하십니다. Бурхан зөвхт нэгнийг өрөөгдөх болно гэж хэлсэн. 그 의인은 반드시 축복을 받게 됩니다. Тэгвэл тэр зөвхт хүн жигсэн гарцаагүй өрөөгдөх л болно. 하나님을 믿고 따르는 자는 반드시 하나님의 보호 아래 있는 자라고 말씀하셨습니다. Бурханд итгэж Бурхныг дагаж явж байгаа нэгэн бол Бурхны хамгаалтан дотор байдаг нэг юм а гэж хэлсэн баг. 하나님은 반드시 보호하십니다. Бурхан гарцаагүй тийм хүнийг сахин хамгаална. 그렇지만 하나님을 멀리하는 그는 하나님의 보호하심을 받지 못한다고 말씀하십니다. А гэхдээ Бурханаас алслагдсан, Бурханаас хол байгаа нэгэн бол Бурхны хамгаалт
хотонд байж чадахгүй гэж бас 반드시 그 айлцсан байна. 말씀대로 되는 거예요. Тэгвэл яг л тэр үгийнхээ дагуу гарцаагүй болох болов. 자, 그럼 여러분들은 어떤 모습을 살 겁니까? Тэгвэл та бүхэн ямар дүр төрхтэйгээр амьдрах вэ? 자, 이스라엘 백성을 보세요. Израилийн ард түмний бүгдээ харъя. 하나님께 순종했었잖아요. Бурханд дуулууртай байсан тийм. 예, 가장 강한 나라, хамгийн хүчрэх, 가장 부자 나라가 됐습니다. хамгийн баян улс бас. 자, 그런데 너희가 불순종하면 이러한 형벌을 받을 것이다 말씀하셨는데 Гэвтэл та нар дуулуургүй байх юм бол та нарт ийм хараа шийтгэл буух болно гэдгийг бас хэлсэн байна. 이스라엘 백성들이 불순종했습니다. Израилийн ард түмэн дуулуургүй болж байгаа. 근데 성경 말씀대로 징계를 받았죠. Гэтэл яг л Библийн тэр хүү үгийн дагуу хараа шийтгэл авсан тийм үү? 하나님은 말씀대로 하시는 분이셔요. Бурхан бол үгийнхээ дагуу үлддэг нэг. 하나님은 전능하신 분이십니다. Бурхан бол төгс хүчит нэгэн. 그리고 또 이런 말씀이 있어요. Бас ийм ухаа байгаа. 자, 이사야 66장 1절을 보면은요. Исая 66-гийн 1 дээр 자, 1절, 2절. 1, 2 дуршлал 자, байна. 여기 한번 봅시다. Эндээс харцгаая. 여호와께서 эзэн үүнийг 이같이 альдаж байна. 말씀하시되 Тэнгэр 하늘은 болбоос 나의 миний 보좌요, сэнти, 땅은 газар болбоос 나의 миний 발등이요. хөлийн 너희가 гიშгүр 나를 билээ. 위하여 무슨 Надад 집을 зориулж 지을 та нар 건가? ямар сууц барих юм бэ? 어디가? Миний 나 амрах 여호와가 газар гэж 말하노라. юу байх вэ? 나의 손이 이 Энэ 모든 бүх 것을 юмсыг миний мотор бүтээсэн 다 бөгөөд 이루어냅니다. энэ 그 бүхэн 마음이 байдаг 강건하고 심령이 통렬하여 болжээ гэж 나의 эзэн 말을 тунхаглав. 인하여 떠는 자, 그 Харин 사람의 даруй 마음으로 гимсэн сэтгэлтэй үгэнд минь чичирдэг нэг л би анхаарна. 하늘은 나의 보좌요. Тэнгэр болоос миний сэнти юм аа. 땅은 나의 발등상이다. Газар болоос миний хөлийн гიშгүр билээ. 자, 2절 보면은요. 2 дугаар ишлэлээр нь 나 여호와가 말하노라. 나의 손이 이 모든 것을 지어서 다 이루었느니라. энэ бүх юмсыг миний мотор бүтээсэн бөгөөд энэ бүхэн байдаг болжээ гэж эзэн тунхаглав. 자, 하나님께서 하나님의 손으로 이 우주 만물을 지으셨다 이렇게 말씀하고 계셔요. Бурхан өөрийнхөө тэрхүү мотраар энэхүү тэнгэр газар бүх зүйлийг бүтээсэн юм а гэдгийг хэлж байна. 자, 하나님 얼마나 크신 분일까? Бурхан тэгвэл ямар агуу нэг юм болоо. 성경에 이런 말씀 굉장히 많이 있습니다. Библиэр харах юм бол ийм үгнүүд маш олон гарч байгаа. 자, 이사야 40장 15절을 보면은 Исая 40-ийн 15 дээр 여기 또 이런 말씀이 있습니다. энэ дээр бас ингэж гарч байгаа. 자, 읽겠습니다. Уншиж өгье. 보라, Харагтун 그에게 үндэстнүүд 열방은 хувингийн 큰 тусал мэд 방울 물 дэнсэн 같고 дээрх ширхэг 거울은 тоос мэд 적은 тооцогддог. 티끌 같으며 Үзэгтэн 성읍은 арлуудыг 떠오르는 нарийн 먼지 тоос мэд 같으니 тэрээр өргөнө. 열방은 통에 한 방울 물 같고 Үндэстнүүд хувингийн тусал мэд гэсэн. 저울에 적은 티끌 같으며 Дэнсэн дээрх ширхэг тоос мэд тооцогддог. 세상에 큰 나라들이 있습니다. Энэ ертөнц дээр их агуу том улс гүрнүүд гэж бий тийм ээ. 먼지와 같다 이렇게 표현합니다. Гэтэл тоос мэд тооцогддог. 자, 그리고 17절에 보면은 17 дугаар ишлэл дээр 여기 읽겠습니다. уншиж өгье. 그의 Бүх 앞에는 үндэстэн 모든 түүний 열방이 өмнө юу 아무것도 ч биш. 아니라 Түүнд 그는 тэд юу ч үгүй. 그들의 없는 것 Хоосон 같이 юм мэд 빈 것 тооцогдно. 같이 여기시니라. 그 앞에는 모든 열방, 이 세상 모든 것은 아무것도 아닌 것 같다 이렇게 표현합니다. Түүний өмнө бол энэ ертөнцийн бүх зүйл юу ч биш юм шиг тооцогддог гэсэн. 자, 미국이란 나라가 있습니다. Америк гэдэг улс байна тийм ээ. 굉장히 강한 나라죠. Маш хүчрхэг улс шүү дээ. 굉장히 부자 나라입니다. Маш баян улс. 자, 미국에 비해서 몽골이라는 나라는 굉장히 어찌보면 땅은 크지만 정말 여러 가지로 작게 보입니다. За, Америктэй Монгол улсыг зөөрлүүлээд үзэх юм бол газар нутгийн хувьд хэдийгээр том газар нутагтай ч бусад бүх зүйлсүүдээр харах юм бол маш өчүүхэн улс мэд тооцогдож харагдаж байгаа. 자, 북쪽에 러시아가 있습니다. Манай хойд зүгт Оросын холбооны улс 참 큰 байна. 나라죠. Маш том улс. 또 남쪽으로는 중국이라는 나라가 있습니다. Урд зүг рүү Хятад улс гэж байна. 여러 가지 경제적인 어떤 그런 부분으로 자기들이 굉장히 강하다고 말을 하고 있죠. Олон төрлийн тэрхүү эдийн засгийн санхүүгийн тал дээр бид нар бол маш хүчрхэг улс юм а гэдгийг Хятадд хэлдэг. 자, 그렇지만 하나님 보실 때 어떻게 보실까요? А гэхдээ Бурхныг харахад яаж харагдаж байгаа вэ? 네, 하나님 보실 때. Бурхныг харахад 자, 여기 이 말씀은 똑같아요. энэ гарч байгаа үгтэй яг адилхан. 그 앞에는 모든 열망이 아무것도 아니라 Бүх үндэстэн түүний өмнө юу ч биш ээ. 그냥 그들을 없는 것 같이 빈 것 같이 여기시는니다. Түүнд тэд юу ч үгүй хоосон юм мэд тооцогдно.
강해도 자기들끼리 강한 척 하는 거지 하나님 앞에서는 아무것도 아닙니다. Хэдийгээр хүчрэхэг гэж ярьж байгаа ч бие биендээ л өөрсдийгөө хүчрэхэг гэж тооцож байгаа болохоос Бурхны өмнө бол тэд юу ч биш юм аа. 여러분 자이승 승정탑 올라가 보셨죠? Дайсан толгой дээр бүгд гарч үзсэн баг тийм ээ. 자, 그 앞에서 밑에서 딱 내려보면은 뭐가 보여요? Одоо тэр тол дээр гарч байгаа доошоо ингээ харахаар юу харагддаг вэ? 많은 집들이 있습니다. Олон одоо байр, 막 차도 굴러다니고. тэгээ дээрээс нь машин тэрэг явж идэг тийм ээ. 저도 이제 한국에 있을 때요. Би бас Солонгост байх үедээ 이제 저희 살던 집에 뒤에 산이 있습니다. миний амьдардаг байсан гэрийн маань хойнд нэг уул байсан. 저는 밤에 혼자 그 산에 올라가는 것을 좋아했습니다. Би одоо орой шөнөөр тэр уул руу ганцаараа гарах их дуртай байсан. 그래서 그 산이 꽤 높습니다. Тэгээ тэр уул ч гэсэн их өндөр уул. 딱 올라가면은요. Тэгээ тийшээ ингээ гарах юм бол 도시 전체가 다 보입니다. тэн дээрээс ингээд хот маань тэр чигээр харагддаг. 차는 막 지나 다니고 Тэгээд ингээд энэ тэрнгүүр машинууд яваад л байгаа. 기차도 싹 지나가는 모습이 보입니다. За вагон ч гэсэн тэрнгүүр ингээд явж байгаа нь харагдана. 그런데 갑자기 이런 생각이 들더라고요. Гэтэл гинт надад ийм бодол орсон. 저 많은 아파트들이 있는데 Энэ их олон орон сууц байрнууд байна. 저기 있는 사람들은 지금 다들 뭐 하고 있을까? Тэгвэл тэн дотор байгаа хүмүүс бүгдээрээ одоо юу хийж байгаа болоо? 나는 산에 있는 겁니다. 나는 산 위에 있죠. Би бол өөрөө уулан дээр гараад ирчихсэн байгаа тийм ээ. 그런데 나는 이제 생각하기를 Тэгээ би ингэж бодож байгаа байхгүй юу? 저 밑에 있는 저 도시 속에 많은 사람들이 살고 있는데 Энэ доор байгаа тэр хотод үе олон хүмүүс амьдарч. 지금 각자 뭐 하고 있을까? Гэхдээ тэр хүмүүс яг одоо өөрсдөө юу хийж байгаа юм болоо? 어떤 집은 밥 먹은 집도 있고 밥 같이 가족끼리 모여서 밥을 먹은 집도 있고 Зарим айлууд нь тийм ээ хамтдаа суучсан хоолоо идэхгээ сууж иж болно. 또 어떤 집은 또 부부싸움 하는 집도 있을 거고요. Зарим айлд нь эхнэр нөхөр хоорондоо муудалцаад байж ич болно. 어떤 사람은 또 혼자 외로이 혼자 밥 먹는 사람도 있을 거고 Эсвэл зарим гэрт нь нэг хүн ганцаархнаа уйтгартайгаар оройн хоолоо идэж сууж иж болно. 그 안에 어떤 사람은 죽어가는 사람이 있을 거예요. Магадгүй хаа нэг газар нэг хүн өөрийнхөө амиа алдаад байж ич болно шүү дээ. 그리고 그 안에 교통사고 나서 지금 병원으로 실려가는 사람도 있을 거고 Эсвэл тэнд автын осолд орчихсан эмнэлэг рүү хүргэгдэж байгаа хүн ч байж болно. 하나님은 그걸 다 보고 계시겠구나. Бурхан энэ бүх зүйлийг хараад байж байгаа юм байна. 그죠? Тийм ээ? 자, 나는 산에 있었습니다. Би бол өөрөө уулан дээр байна. 자, 나는 그 산 위에서 밑을 바라보면서 그런 생각을 했습니다. Би уулан дээрээс тэр доор байгаа хотыг хараад ингэж бодож байгаа. 근데 하나님은 어떠셨을까? А гэхдээ Бурхан ямар байгаа вэ? 그때 생각나는 게요. Тэр үед ингэж бодсон. 참 인생 아무것도 아니겠구나 이런 생각이 들더라고요. Хүний амьдрал гэдэг чинь юу ч биш юм байна шүү дээ гэдгийг би тэр үед бодож үзсэн. 그래서 난 너무나 감사했습니다. Тэгээ би үнэхээр их талархсан байна. 내가 구원받고 Би аврагдаад 하나님의 자녀가 된 것을 Бурханы хүүхэд болсон гэдэг. 너무나 감사했어요. Үнэхээр их талархсан. 내가 산에 있지 않고 나도 그 도시에 있었다면 나도 그 시간에 밥을 먹든지 뭐 어디 가든지 했을 겁니다. Би тэр уулан дээр гарч үзээгүй байсан бол магадгүй тэр цагаар би ч гэсэн адилхан хоолоо идээд ч юм уу эсвэл хаа нэг газар руу яваад л байж байхсан. 자, 지금 이 순간 몽골 울란바토르 이 도시 안에 있는 사람들을 생각해 봅시다. За тэгвэл яг одоо энэ цаг мөчид энэ Улаанбаатаргийн хотод амьдарч байгаа хүмүүсийг бодож үзье. 자, 어떤 사람은 지금 술 친구들과 함께 술을 마시면서 즐기고 있을 겁니다. Зарим хүмүүс нь өөрийнхөө анд нөхөдтэй найзуудтайгаа уулзчихсан хаа нэг газар ороод архиугаа сууж иж болно тийм ээ. 어떤 사람은 어느 곳에 가서 누군가는 도둑질을 하고 있을 거예요. Хин нэгэн хүн одоо нэг газар очичихсан хулгай хийгээд явж болно. 그리고 또 어떤 사람은 소매치기 하는 사람은 오늘은 어떤 또 누구의 핸드폰을 훔칠까 또 그렇게 생각하는 사람도 있을 거고요. Магадгүй нэг халаасны хулгайч одоо өнөөдөр хинний утсыг яаж авах уу гэд бодоод явж иж болно. 지금 이 순간 교통사고 나서 병원으로 실려가는 사람도 있을 겁니다. Магадгүй яг одоо автын осолд ороод тэр хүн эмнэлэг рүү хүргэгдээд явж иж болно. 지금 이 순간 심장마비로 쓰러져서 또 죽어가는 사람도 있을 수도 있습니다. Эсвэл яг одоо өөрийнх нь зүрхний хэмээн унаад эмнэлэг рүү хүргэгдээд үхэх гээд явж байгаа хүн ч байж болно тийм үү?
오늘 12시 넘기 전에 죽을 사람도 있을 겁니다. Өнөөдөр 12 цаг болохоос өмнө шүн өнгөрөхөөс өмнө амиа алдах хүн байгаа. 그죠? Тийм биз дээ. 그 이제 나는요. Гэтэл би 지금 하나님 말씀 듣고 있잖아요. Бурхны үгийг сонсоод байж байна шүү дээ. 얼마나 가치 있는 일입니까? Ямар үнцэнтэй зүйл вэ? 지금 이 시간 하나님의 말씀을 배우고 있다는 거. Яг одоо энэ цаг мөчид та Бурхны үгийг сонсоо сууж байна. 정말 귀하지 않습니까? Үнэхээр эрхэм нандин биш гэж байна. 우리는 굉장히 특별한 사람임을 늘 기억하며 살았으면 좋겠습니다. Бид бүхэн үнэхээр онцгой хүмүүсээ гэдгээ байнга санаж амьдраасаа гэж хүсэж байна. 우리 각자는 하늘을 보면서 하나님이 얼마나 위대한가를 생각해 봐야 됩니다. Бид бүхэн бүгдээрээ хүн нэг бүр энэ тэнгэр рүү харангаа Бурхан ямар агуу нэгэн бэ гэдгийг дор бүрний нэг бодож үзэх хэрэгтэй. 그리고 하나님은 얼마나 크신 분이라는 것을 우리는 알아야 됩니다. Бурханы ямар агуу уудам нэгэн бэ гэдгийг бид нар бас бодож үзэх хэрэгтэй. 그리고 또 우리 자신이 얼마나 작고 보잘것없는 인간임을 우리는 알아야 됩니다. Мөн хүн би ямар өчүүхэн надаас өөр ингээд аваад авчгаар зүр үнцэнтэй зүйл юуч байхгүй юм байна шүү дээ гэдгээ бас бодож үзэх хэрэгтэй. 그런 내가 하나님의 자녀가 됐다는 거예요. Тийм би Бурханы хүүхэд болсон байна. 얼마나 감사할 일입니까? Ямар талархах вэ хэрэг вэ? 때문에 우리는 하나님 앞에 더욱 겸손하게 살아야 한 게 맞습니다. Тийм ч учраас бид нар Бурханы өмнө илүү даруугаар амьдрах хэрэгтэй байх нэ. 우리는 하나님 앞에 감히 교만하게 살 수가 없어요. Бид хүн Бурханы өмнө бардам амьдрах аргагүй юм. 그죠? Тийм биз дээ. 먼지보다 작은 내가 어찌 교만하게 살겠습니까? Тэр тоосноос ч өчүүхэн нэгэн яаж Бурханы өмнө бардамаар амьдрах вэ? 그래서 이 우주보다 크시고 Энэ сансар огтрогоос ч 이 우주보다 넓으신 분, энэ сансар огтрогоос ч өргөн 그분의 크심을 우리는 찬양을 해야 됩니다. тэр нэгэн байгаад нь бид бүхэн магтаалыг өргөдөг байх хэрэгтэй. 비사야 시편 145편 3절 보면요. Дуулал 145-ийн 3 дээр харах юм бол 자, 이렇게 말씀하고 있어요. ингэж гарч байгаа. 자, 읽겠습니다. Уншиж өгье. 여호와는 아와 보고 광대하시니 마시디 크게 헤르 찬양할 막토시다. 것이다. 그 아완 광대하심을 일루시위. 형량치 못하리로다. 하여튼 하나님은 광대하시다. Бурхан 크시다 이거죠. агуу юмаа гэж хэлсэн байна. 사람이 가히 측량할 수 없는 거죠. Хүн бол түүнийг илрүүлэхийн аргагүй, мэдхийн аргагүй 자, гэсэн. 시편 104편 1절. Дуулал 104-ийн 1 дээр 여기도 읽겠습니다. уншиж өгье. Сэтгэл минь эзнийг магтах тун. 여호와 Миний 나의 бурхан эзэн 하나님이여, та 주는 аваа 심히 бөгөөд 광대하시며 цог жавхлан 존귀와 сүр 귀, хүчээр 권위를 хувцасжээ. 입으셨나이다. 자, 주는 심히 광대하시며 Эзэн та аваа бөгөөд 존귀와 권위를 입으셨나이다. цог жавхлан сүр хүчээр хувцасжээ. 이분이 내가 믿는 하나님이십니다. Энд дээр гарч байгаа нэгэн бол миний итгэж байгаа бурхан. 이분이 나의 하나님이셔요. Энэ бол миний бурхан байна. 이분이 내 아버지시죠? Тэрээр миний аав маань шүү дээ, тийм үү? 이분이 나를 창조하신 분이십니다. Тэрээр намайг бүтээж өгсөн нэгэн байна. 이분이 나를 구원하신 분이셔요. Намайг аварж өгсөн нэгэн энд байна. 이분이 나를 자기 생명처럼 사랑하신 분이십니다. Өөрийнхөө амиас жилүү их хайрладаг нэгэн энд гарч байна. 그걸 잊고 살아서는 안 돼요. Түүнийг мартаад амьдрал байж болохгүй. 여러분, 그 사랑을 잊고 산다는 것은 정말 어리석은 겁니다. Хүмүүсээ энэ хайрыг мартаад амьдарч байна, умартаад амьдарч байна гэдэг бол маш мунхаг хэрэг юм. 그러잖아요. Тийм биз дээ? 이 우주 만물 창조하신 그 하나님의 사랑을 잊고 산다는 것은 그리스도인으로서는 가장 어리석은 삶이지 않을까 이런 생각을 해봅니다. Энэ тэнгэр огтроо бүтээсэн тэр бүтээгч бурхныг мартаад амьдарч байна гэдэг бол Христ итгэгч хүний хувьд маш мунхаг амьдрал юм аа.
그리스도인들 중에 어떤 사람이 죄를 짓는지 아십니까? Христ итгэж хүмүүсийн дундаас ямар хүн гимнүгэл хийдэг вэ гэдгийг мэдэх үү? 하나님의 사랑을 잊어버리고 사는 사람이 죄를 짓습니다. Бурхны хайрыг мартаад амьдарч байгаа хүн гимнүгэл хийдэг. 근데 하나님의 사랑은 늘 기억하면서 산다고 생각해 보세요. Гэхдээ Бурхны хайрыг байнга санаанд дурсаад амьдрна гэж боддоо. 하나님의 사랑은 늘 기억하고 있는데 죄를 지을 수 있을까요? Бурхны хайрыг байнга санаж дурсаж байгаа мөртлөө гимнүгэл хийгээд яваад байж чадах болов? 그것은 불가능합니다. Энэ боломжгүй зүйл. 내 마음으로 늘 하나님을 사랑을 생각하면서 사는데 죄를 짓는다. 이건 불가능해요. Зүрх сэтгэлдээ үргэлж Бурхны тэрхүү хайрыг нь тэгээд бодоод амьдарч байгаа боловч гимнүгэл хийгээд яваад байна гэдэг бол боломжгүй амьдрал. 내가 하나님의 그 큰 사랑을 잊어버리고 살기 때문에 우리는 죄를 짓게 되는 겁니다. Бурхны тэрхүү агуу хайрыг нь бид нар мартаад амьдардаг учраас гимнүгэл хийдэг баг. 그래서 성경은 말씀합니다. Тийм учраас Библиэлд ингэж хэлж байна. 기억하라. Сан. 내가 너를 구원하는 걸 기억하라. Би чамайг аварсан гэдгийг чи сан. 내가 너를 사랑하는 걸 기억하라. Би чамайг хайрладаг гэдгийг чи сан. 내가 너를 위해서 십자가 못 박혀 죽은 것을 기억하라. Би чиний төлөө загалмай дээр цовдлогдож өгсөн гэдгийг санагтун гэсэн. 너희가 지옥으로 가고 있을 때 내가 너희를 건진 것을 기억하라. Та нарыг там руу явж, чамайг там руу явж явах үед чамайг түүнээс татан гаргасан гэдгийг чи сан. 잊지 마라. Бүү март. 나는 이 우주만을 창조하신 여호와니라. Би бол энэхүү тэнгэр огторгыг бүгдийг бүтээгсэн бүтээгч. 잊지 마라. Бүү март. 나는 너를 사랑하는 하나님이라. Би бол чамайг хайрлаж. 잊지 마라. Бүү март. 내가 너와 함께 하니라. Би чамтай хамт байна. 우리는 기억하고 Бид нар 잊지 산지. 말아야 됩니다. мартахгүй байх хэрэгтэй. 그죠? Тийм биз дээ? 구원받은 자로서 당연히 그 마음은 있어야 됩니다. Аврагдсан хүний хувьд гарцаагүй танд ийм сэтгэл байх ёстой. 자, 보세요. Эндээс харъя. 하나님의 지혜는요, 무궁합니다. Бурхны мэрэгэн ухаан бол хязгааргүй. 자, 시편 147편 5절. Дуулал 147-гийн 5 байна. 읽겠습니다. Уншиж өгье. 우리 Эзэн маань авгаа ихэд хүчтэй бөгөөд оюун ухаан нь хязгааргүй. 그 지혜가 무궁하다. Оюун ухаан нь хязгааргүй. 그 지혜가 끝이 없다 이런 뜻이죠. Түүний оюун ухаан, мэрэгэн ухаан бол төгсгөлгүй юм а гэж хэлж байна. 자, 그리고요. Мөн 하나님의 사랑은 무궁하다. Бурхны хайр хязгааргүй. 하나님의 사랑은 무궁하다. Бурхны хайр хязгааргүй. 자, 여기 봅시다. Энд дээр харцгаая. 예레미야 31장 3절. Иремья 31-ийн 3 байна. 자, 여기도 읽겠습니다. Нийслэлийг мөн уншия. Эзэн түүнд холоос үзэгдэн би чамайг үрдийн хайраар хайрлсан. Тиймээс би чамайг хайр инэрлэр татсан билээ. 인도하였다 하였노라. 자, 보세요. Хардаа. 빨간 글씨만 한번 읽어볼게요. Улаанаар тодруулсан хэсгийг нь уншиж өгье. 내가 чамайг 누군가 үрдийн хайраар хайрлсан. 사랑으로. 자, 하나님이 Бурхан 나를 намайг 무궁한 사랑, үрдийн хайр. 끝없는 사랑으로 나를 사랑하셨다는 거예요. Дуусшгүй хязгааргүй хайраар хайрлсан. 그리고 그 인자함으로 너를 인도하였다. Тиймээс би чамайг хайр инэрлэр татсан билээ гэсэн. 하나님은 나를 사랑하시고 Бурхан намайг хайрлаж 나를 인도하시는 분이셔요. намайг удирдах байдаг нэг юм. 어떤 사랑? Ямар хайраар гэлээ? 무궁한 사랑. Хязгаар үрдийн хайраар гэсэн тийм ээ. 그 하나님의 무궁한 사랑과 비교할 게 있을까요? Бурханы энэхүү үрдийн хайртай зүйрлэх өөр зүйл бий юу? 여러분, 이 세상에서 가장 가치 있는 그 무엇이 있다고 생각해 봅시다. Хүмүүсээ энэ ертөнцийн хамгийн үнцэнтэй, хамгийн үнэтэй нэг зүйл байна гэж бодъё. 이 세상에 가치 있는 가장 가치 있는 그 무엇이 있다고 생각해 봅시다. Энэ дэлхийн хамгийн үнэтэй нэг зүйл байна.
그것과 Тэгвэл тэр зүйлтэй 하나님의 이 영원한 이 사랑이 Бурхны энэхүү үрд мөнхийн хайрыг 어떤 게 더 가치 있을까요? харьцуулбал аль нь илүү үнцэнтэй байх вэ? 당연히 하나님은 사랑이잖아요. Бурхны хайр мэдээж хамаагүй үнцэнтэй байна үсттэй. 그 사랑을 우리는 받고 갖고 있잖아요. Тэрхүү хайрыг нь бид нэр хүлээн аваад өөртөө тээгээд амьдарч байгаа юм байна. 그죠? Тийм биз дээ. 자, 그 사랑을 우리는 받았고 Тэр хайрыг бид нар авсан. 그 사랑을 또한 우리는 갖고 있습니다. Мөн тэр хайрыг бид нар тээгээд явж байна. 그럼 누가 제일 부자예요? Тэгэхээр хэн хамгийн баян байна вэ? 네? 누가 제일 부자예요? Хэн хамгийн баян хүн бэ? 그 사랑을 받았고 Тэр хайрыг нь хүлээн аваад 그 사랑을 갖고 있잖아요. тэр хайрыг би өөртөө тээж байна шүү дээ. 누가? Хэн тэгвэл хамгийн баян нь вэ? 내가 갖고 있잖아요. Би тээгээд явж байна. 그러면 누가 제일 부자예요? Тэгэхээр хэн хамгийн баян бэ? 내가 부자잖아요. 내가. Би баян байгааз. 이 세상에 나보다 더 큰 부자 있어요? Энэ ертөнцийн надаас илүү баян хүн гэж байна уу? 자, 이 세상에서는요. Энэ ертөнцийн бол 부자냐 가난하냐 баян байна уу, ядуу байна 자, уу? 이것을 돈으로 계산합니다. Түүнийг нь мөнгөөр одоо хэмждэг. 땅으로 계산합니다. Эсвэл эзэмшиж байгаа газраар нь хэмждэг. 어떤 물건으로 계산하죠. Эсвэл ямар нэгэн эд бараагаар хэмждэг. 이 세상에서는 그래요. Энэ ертөнцийн бол тэгдэг ээ. 그런데 진짜 하나님 앞에서는요. А гэхдээ жинхэнэ бурхны өмнө бол 어떤 사람이 가장 큰 부자일까요? ямар хүн нь хамгийн баян хүн бол? 하나님의 자녀된 사람. Бурхны хүү болсон. 구원받은 사람 우리잖아요. Аврагдсан бид бүхэн тийм үү? 지금은 좀 가난하게 살아도요. Одоо нэг жоохон дутуу ядуу байж болно. 주님 오시면은 Хоосон байж болно. Гэхдээ эзэн ирэх юм бол 우리가 어떻게 변할까요? бид бүхэн яаж өөрчлөгдөх вэ? 주님 오시면 Эзэн ирэх юм бол 요셉이 총리된 것처럼 Йосеф захирагч болсонтай адил 우리는 왕이 됩니다. бид бүхэн хаан бол. 맞죠? Зөв үү? 그게 우리 소망인 거예요. Энэ бол бид бүхний найдвар юм аа. 자, 그리고요. 공의가 무한합니다. Шудрагаас нь хязгааргүй гэсэн. 하나님의 공의는 무한하셔요. Бурхны шудрагаас бол хязгааргүй. 자, 이거 뭐냐면요. Энэ юу хэлж байгаа бэ гэхээр 자, 욥기 37장 23절. Йов 37-гийн 23 дээр 자, 읽겠습니다. уншиж өгье. 전능자를 Төгс хүчтэй түүнийг бид 침부리가 олж 침략할 수 чаддаггүй. 없나니 그는 Тэрээр 권능이 Хүчээр болон 충만하시오. шудраг шүүлтээр төгс 무한 зөвхт байдлаар бэлхэм. 아니하시오. Тэрээр харгас хатуу хандахгүй. 무한한 공의를 가지고 계시다 이렇게 말씀하시는데요. Энд дарах юм бол шудраг шүүлтээр төгс байдлаар бэлхэм гэсэн. 자, 하나님을 어느 누구도 하나님이 이렇다 말을 할 수 없습니다. 하나님이 Бурхныг 이런 분이다. 하나님은 저렇다. 이렇게 감히 측량할 수 없죠. Бурхныг бол хинч тийм ээ Бурхан бол яг ийм юм аа гэд хэлж чадах хүн байхгүй шүү дээ. 하나님은 심판자이십니다. Бурхан бол шүүгч. 근데 하나님은 공의로우신 분이셔요. Гэхдээ Бурхан бас шудраг нэг юм. 불의하신 분이 아닙니다. Шудраг бас нэг юм биш. 그래서 심판할 자를 반드시 심판하시고요. Шүүх ёстой нэгний гарцаагүй Бурхан шүүн. 구원할 자를 반드시 구원하신 분이셔요. Аврах ёстой нэгний Бурхан гарцаагүй аварна. 그것은 절대로 변화가 없습니다. Энэ бол огтос өөрчлөгддөггүй зүйл юм аа. 믿는 자는 반드시 구원하고요. Итгэж байгаа нэгэн гарцаагүй аврагдана. 믿지 않는 자 반드시 멸망합니다. Итгээгүй хүн бол гарцаагүй 이게 сүрх 하나님의 болно. 공의예요. Энэ бол Бурханы шудраг ёс юм. 하나님의 사랑을 받아들인 사람은 반드시 구원하시고요. Бурханы хайрыг нь хүлээн авсан бол гарцаагүй аврагдсан. 하나님의 사랑을 끝까지 저버린 사람은 반드시 심판하십니다. Гэхдээ Бурханы хайрыг эцэг хүртэл хүлээж аваггүй татгалзаж байсан хүн бол эцэст нь сүрх болно. 이게 하나님이 변하지 않는 공의입니다. Энэ бол Бурханы хувиршгүй, өөрчлөгдөшгүй тэрхүү шудраг байдал. 자, 우리는 믿었습니다.
Бид бүхэн итгэсэн. 우리는 그 사랑을 받았습니다. Бид бүхэн тэрхүү хайрыг нь хүлээн авсан. 그래서 우리는 너무나 완전한 구원을 가지고 있는 겁니다. Тийм ч учраас бид бүхэн үнэхээр тэрхүү төгс авралыг тээсэн хүн, тээж яваа хүмүүс. 멸망이 없잖아요. Сүрэл гэж бидэнд байхгүй. 그런데 이 사랑을 모르는 사람들, Тэгвэл энэ ертөнцийн үүнийг мэдэхгүй байгаа хүмүүс. 이 복음을 아직까지 믿지 않는 사람, Энэ сайн мэдээнд одоо хүртэл итгээгүй байгаа хүмүүс. 이제 시간이 얼마 안 남았죠. Тэр хүмүүсийн хувьд цаг хугацаа их үлдээгүй байгаа. 하나님의 때가 끝나면은요, Хэрвээ энэ хүү бурхны цаг хугацаа дуусах юм бол 그들은 반드시 멸망합니다. энэ хүмүүс гарцаагүй сүрэх болно. 이게 사실이에요. Энэ бол үнэн. 그죠? Тийм биз дээ. 자, 그리고 하나님의 능력은 광대하십니다. Бурхны хүч чадал мөн хязгааргүй. 창조의 능력, Бүтээгчийн хүч чадал. 우리를 구원하시는 능력, Бид бүхнийг аварж өгсөн тэрхүү хүч чадал нь 마귀의 모든 반대를 이기고 승리하셨습니다. бузар сүнсний тэрхүү бүхий л эсэргүүцлийг нь ялан дийлсэн. 하나님은 반드시 승리할 겁니다. Бурхан гарцаагүй ялдаг. 하나님을 대적해서 이길 자가 없습니다. Бурхныг эсэргүүцээд ялж чадах нэгэн гэж байхгүй. 자, 그리고 Мөн 구원에 있어서 광대하십니다. авралч мөн хязгааргүй. 그 광대하심을 측량치 못하리로다. 그 크심을 우리가 감히 측량할 수 없다. 이렇게 말씀하시죠. Түүний агууг нь бид нар 측량, 계산할 수 없다. түүний агууг нь бид нар тооцох аргагүй байлаа гэж хэлсэн тийм ээ. 네. 방금 이제 공의에 대해서 말씀드렸고요. Дөрөв бид шудраг усны тухай хэлж өгсөн байгаа. 그 사랑에 대해서도 말씀드렸습니다. Хайрын тухай бас хэлж өгсөн байна. 자, 우리는 그 사랑에 대해서도 우리는 감히 뭐 이렇게 측량할 수가 없죠. Бид бүхэн тэрхүү 그 사랑이 얼마나 큰지에 대해서 우리는 감히 측량할 수가 없어요. тэрхүү бурхны хайр ямар агуу вэ гэдгийг хэлэх аргагүй шүү дээ. 저는 어느 날 이런 생각을 했습니다. Би нэг өдөр ингэж бодсон. 성경을 보다가요. Библи уншиж байгаад 하나님의 사랑이 이렇게 큰데 бурхны хайр нь үнэхээр агуу юм байна. 이 큰 사랑을 어떻게 표현을 해야 정말 가장 크게 표현할 수 있을까? Бурхны тэгвэл энэ хайрыг нь яаж юугаар одоо зөвлөж хэлж байж болох юм болоо. 자, 우주보다 크다고 해보기도 하고요. Сансар огтрогоос ч удам гэж нэг хэлж үзлээ. 뭐 별 내가 가지고 있는 모든 방법으로 하나님의 사랑을 표현해 보는 겁니다. Янз бүрийн өөртөө байгаа тэр олон бодлуудаараа дэмжлэг бурхны хайрыг би тооцоолж илэрхийлж хэлэх гэж үзсэн. 그래도 부족하더라고요. Гэсэн хэдиж тэр дутагдж байгаа юм. 인간이 가지고 있는 그 생각으로는 하나님의 사랑을 측량할 수 없습니다. Хүнд байгаа тэр оюун ухаанаар бурхныг бид нэр тооцоолох арга. 하나님의 지혜도 마찬가지예요. Бурхны мэрэгэн ухааны хувьд ч тэр. 내가 아무리 똑똑하다 하더라도요. Би хичнээн ухаалаг байлаа. 하나님의 그 하시는 일을 내가 알 수가 없겠더라. Бурхны үйлдэж байгаа тэрхүү үйлсийг нь би ойлгох аргагүй. 그리고 지난 후에 알게 됩니다. Өнгөрөн одсныхан дараа л түүнийг мэдэж авдаг. 제가 지금 여기에 강단 앞에 서 있습니다. Би яг одоо энд ингээд урд энэ дээр зогсож байна тийм. 저는 솔직히 말하면 제 개인적으로는 이 앞에 설 수 있는 사람이 아니라는 걸 저는 잘 압니다. Яг үнэндээ бол би энэ урд зогсож чадхааргүй хүн гэдгээ сайн мэднэ. 저는 하나님 앞에 너무나 더러운 죄인이었습니다. Би бол бурхны өмнө үнэхээр бохор мөгинтэн байсан. 내가 감히 이 더러운 죄인이 구원받았다고 해서 어떻게 하나님의 말씀을 감히 전파할 수 있을까? Би тийм ээ аврагдлаа гэд яаж аврагдлаа гэд ганцхан тэрхүү бурхны ариун үгийг яаж би дамжуулах юм бэ? 그런데 하나님은 나를 이끌어 주셨어요. Гэтэл бурхан намайг удирдах гэсэн. 그리고 저에게 말씀을 주셨어요. Надад мөн үгээ айлцсан. 그리고 저에게 지혜를 주셨습니다. Надад мөн мэрэгэн ухааныг ч өгсөн байна. 나는 하나님의 말씀을 오직 순종해야 되겠다. 라는 그 마음으로 살았습니다. Би
Бурхны үгэнд дуулууртай амьдрах ёстой байна гэж бодоод л амьдарч ирсэн. 많은 고난이 있었습니다. Олон зовлон байсан. 내가 잘못 삶으로 인해서 징계도 있었습니다. Би буруу зүйл алдаа гаргаснасаа болоод ирсэн сахилгажуулт гэж байсан. 그런 고난과 징계가 왜 나에게 임해야 할지 나는 그때는 이해를 못했습니다. Энэ зовлон тэрхүү сахилгажуулт над дээр яагаад бууж байгаа вэ гэдгийг тухайн үедээ бол би ойлгоо. 내가 왜 이렇게 힘든 시기를 살아야 할지 나는 그때 이해를 못했어요. Би яагаад ийм хэцүүгээр энэ цаг үед амьдрах ёстой болоо гэдгийг тухайн үедээ бол би ойлгоогүй. 근데 지금은 다 이해가 돼요. Гэхдээ одоо бол бүгд ойлгогдсон. 하나님이 계획하시고 이끌어 가셨구나. Бурхан үүнийг төлөвлөөд түүнийхээ дагуу удирдах байгаа юм байна шүү дээ. 그때는 어리석게 하나님을 원망도 해봤습니다. Тухайн үед бол тэг бодлогогүйгээр бурхны өмнө гомдлож байсан байгаа. 내 기도 안 들어준다고 Миний залбирлыг сонсохгүй байна гэж 막 원망도 해봤어요. бурхан дандан гомдлож үзсэн. 그런데 결국 하나님의 지혜더라고요. Гэтэл эцэст нь бурхны тэрхүү мэрэгэн ухаан байсан. 나는 모르지만 Би бол мэдээгүй. 하나님은 하나님의 방법대로 나를 인도하셨더라고요. Гэхдээ бурхан өөрийнхөө аргаар намайг удирдах байсан байгаа юм. 하나님은 내가 원하는 방법으로 나를 인도하시지 않습니다. Бурхан миний хүсэж байгаа аргаар намайг удирддаг юм биш. 하나님은 나에게 가장 필요한 방법으로 나를 인도해 주셔요. Бурхан надад хамгийн шаардлагатай тэр аргаар тэр замаар намайг удирдах өгдөг. 자, 다시 말씀드립니다. Дахиад хэлье. 굉장히 중요한 말이에요. Маш чухал зүйлийг хэлж байна тийм ээ. 하나님은 Бурхан 내가 원하는 대로 나를 인도하시지 않으셔요. миний хүссний дагуу намайг удирддаг нэг юм биш ээ. 하나님은 내게 필요한 대로 Харин бурхан надад шаардлагатай талаар нь 나를 인도하시는 거예요. түүгээр намайг удирддаг. 그리고 또 하나님은 Мөн 내가 бурхан 원하는 걸 주시는 분이 아닙니다. миний хүсэж байгаа зүйлийг өгдөг бурхан биш. 내게 필요한 것을 채워주시는 분입니다. Надад хэрэгтэй зүйлийг дүүргэж өгдөг бурхан юм. 자, 내가 원하는 것과 Миний хүсэж байгаа зүйл. 내가 필요한 것. Надад хэрэгтэй зүйл. 자, 우리 인간은요 Хүндрэлтэн бид нар бол 정말 어리석어요. маш мунхаг хүмүүс юм. 자기가 원하는 것이 내가 필요한 거라고 생각을 해요. Өөрийнхөө хүсэж байгаа зүйлээ надад их хэрэгтэй зүйл гэж боддог байх. 그게 인간입니다. Хүн ингэж боддог. 나는 지금 돈이 필요해. 이렇게 생각을 하잖아요. Надад мөнгө хэрэгтэй гэж бодлоо тийм ээ. 그러면 그 돈을 딱 줘봐요. Тэр мөнгөний өгөөд үзтээ. 그러면 그 사람은 하나님을 떠나게 됩니다. Тэгэх юм бол энэ хүн бурхнаас холддог байх. 아마 그럴 거예요. Магадгүй тийх байх. 하나님은 Бурхан 내가 원하는 걸 주시는 분이 아니셔요. миний хүсэж байгаа зүйлийг надад өгдөг юм биш ээ. 내가 필요한 게 있어요. Надад нэг шаардлагатай зүйл байна. 내가 하나님의 자녀로서 살아감에 있어서 정말 필요한 것이 있다. Би бурхны хүүхдийн хуваар амьдрахад надад зайлшгүй байх ёстой хэрэгтэй зүйл байна. 하나님은 그걸 나에게 주시는 분이십니다. Бурхан тэгвэл түүнийг надад өгдөг байх. 하나님은 내가 원하는 환경을 주시지 않습니다. Бурхан миний хүсэж байгаа тэр орчин нөхцөлийг надад зөвшөөрж өгдөг юм биш. 하나님은 내게 필요한 환경을 주시는 분이셔요. Бурхан надад хэрэгцээ шаардлагатай тэрхүү нөхцөлийг байдлыг бий болгож өгдөг. 내가 원하는 환경을 주시지 않습니다. Миний хүсэж байгаа тэр орчиг надад бий болгож өгөхгүй. 그리스도인 Христ итгэгч хүн 나라는 사람에게 필요한 환경을 주시는 분이 바로 하나님이셔요. надад шаардлагатай зүйлийг өгдөг байх. 자, 아시겠죠? Ойлгосноо? 그래요. 오늘은 여기까지 배우도록 하겠습니다. Өнөөдөр энэ хүртэл хамтдаа үнэ сураа. 하나님은 정말 광대하시고 크신 분이셔요. Бурхан бол камдэ. 광대하시고 같은 말이네. 하나님은 정말 광대하신 분이십니다. Бурхан бол үнэхээр агуу нэг юм аа. 사랑이 크시고요. Хайрын ч хязгааргүй. 그리고 지혜도 광대하시고 Мэргэн ухаан ч гэсэн агуу удан. 그 능력 또한 끝이 없죠. Хүч чадлан ч гэсэн төгсгөлгүй тийм ээ. 그분이 바로 우리 하나님이라는 거 잊지 말았으면 좋겠습니다. Тэрээр бид бүхний бурхан гэдгийг та бүхэн 자, мартахгүй байгаарай 우리 гэж байна.
정말 주님 오실 때까지 꼭 해야 될 것은 꼭 기억하고 삽시다. Бүгдээрээ эзнийгээ ирэх өдөр хүртэл зайлшгүй санаж байх ёстой зүйлсүүдээ нэг бодож үзье. 그리고 꼭 잊지 말아야 될 것은 잊지 말고 삽시다. Мөн мартаж болохгүй зүйлсүүдээ ч гэсэн марталгүйгээр амьдарцгаая. 우리 Бид нар 정말 그때를? 주님의 사랑을 늘 마음에 품고 삽시다. үргэлжид бурхныхаа хайрыг зүрх сэтгэлдээ тэгээд амьдрья. 주님의 사랑, Эзний хайрыг 그 큰 사랑을 내 마음에 품으면서 тэр агуу хайрыг өөрийнхөө зүрх сэтгэлдээ тэгээд 살았으면 좋겠습니다. тэгж амьдраасаа гэж хүсэж байна. 기도하고 마치겠습니다. Залбираа дуусгая. 거룩하시고 자비로우신 하나님, 진실로 감사드립니다. Хариун өнөрөнгүй бурхан минь чин сэтгэлээсээ талархаж байна. 오늘 또한 하늘과 하나님에 대해서 배웠습니다. Өнөөдөр ч мөн бурхан Тэнгэр болон бурхны талаар хамтаа сурж үзсэн мөлий. 하나님이 얼마나 크신 분이라는 걸 우리는 배웠습니다. Бурхан таны ямар агуу нэгэн бэ гэдгийг хамтаа сурж үзлээ. 하나님의 사랑이 얼마나 크다는 것 또한 우리는 배웠습니다. Бурхан таны тэрхүү хайр ямар агуу вэ гэдгийг бас хамтаа сурж үзсэн мөлий. 하나님의 지혜와 능력 그리고 공의가 얼마나 광대하시다는 것도 우리는 배웠습니다. Бурхан таны хүч чадал мэрхэн ухаан ямар агуу вэ гэдгийг бид нар сурж үзсэн мөлий. 정말 우리가 정말 잊지 말아야 될 것은 잊지 않고 살 수 있도록 도와주시옵소서. Бид бүхэн тэр мартаж болохгүй зүйлсүүдээ марталгүйгээр амьдрахад минь та туслаарай. 그리고 우리가 꼭 기억해야 할 것은 꼭 기억하며 살 수 있도록 도와주시옵소서. Үргэлж санаж байх ёстой зүйлээ үргэлж санаж амьдрахад минь та бас туслаарай. 모든 것을 주님께 감사드립니다. Бүх зүйл эзэн тань талархаж байна. 집에 가는 그 발걸음도 주님께서 인도하여 주시옵소서. Гэрдүү хараа алхам замыг бас эзэн та удирдах өгөөрэй. 우리를 너무나 사랑하시는 주 예수 그리스도의 이름으로 감사하며 기도드렸습니다. Бид бүхнийг үнэхээр хайрладаг эзэн Есүс Христийн нэрээр талархан гуйн залбирлаа. 아멘. Амен.